юу гэдэг юм бэ холигдчихлаа гэж ярих юм уу? Иймэрхүү нэг хэсэнтэй төвжилсэн иймэрхүү байдлаар ажиглагдаад ах шиг байх юм. За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд төслийг улсын их хурлд 6 сарын 6-нд өргөн мэдүүлсэн 24 зүйлийн 53 заалтыг хөндөж байсан. За энэ одоо үндсэн хуулийн удаагийн нэмэлт өөрчлөлт 24 зүйл 53 заалтын дийлэнх нь буюу 70-80 орчим хувь нь бол 2015 онд улсын их хурлын гишүүн Батбаяр нарын одоо ардс намын голцоо одоо 47 гишүүний өргөн мэдүүлсэн төсөлтөд агуулга утга агуулгыг адил байсан. Энэ үүднээс наваад үзэх юм бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг бид зөвшөлдсөж ойлголцож үндсэндээ одоо 3 парламент дамжиж яригдсан төслүүдийн одоо гол өөрчлөх ёстой гэсэн заалтуудыг үндсэнд нь аваад гарсан. За яг ганц нэгэн заалт дээр тийм үү. Ер нь бол өнгөрсөн зунаас намраас байнга одоо яригдж байсан зүйл заалтууд байгаа. Тэгээд тэндээс бол ардс намын зөвлөл бол Монгол Улсын ерөнхийлөгчийн ард түмээс парламентаа сонгодог байх. За сонгуулийн одоо холимог тогтолцоо намын жагсаалт одоо хүн дугуйлдаг тогтолцоо оруулах. За 3 дугаарт нь ерөнхий сайдыг одоо засгийн газрын гишүүдээ өөрсдөө бүрдүүлдэг эрхийг олох ерөнхий сайдд кабинетээ өөрсдөө бүрдүүлдэг. Гэсэн 3 заалт төр ярилцъя гэсэн. За ингэж ярилцаад бид нэр бол уг нь бол ерөнхий сайд нь өөрөө кабинетээ бүрдүүлдэг засгийн газрын гишүүд томилж чөлөөлдөг огцруулдаг байх. Энэ заалт төр санал нэгдээд ойлголцсон. За холимог тогтолцоо сонгуулийн холимог тогтолцоон дээр ерөнхийдөө бас ойлголцоод за Монгол Ардын намын бүлэг шийдвэрээ гаргаад энийг дэмжиж гэдэг шийдвэр гарсан байсан. За ерөнхийлөгчийг парламентаас сонгох асуудал дээр бол бид нар тодорхой тохиролцоонд ойлголцол нэгдсэн зөвшөлдөлт хүрч чадаагүй байсан. Ингээд чуулган руу орсон чуулган дээр харамсалтай одоо манай намын бүлгийн одоо 20 гаруй гишүүн бүлгийнхаа шийдвэрээс бодсон. Бүлгийнхаа шийдвэрийг зөрчсөн. Тэгээд одоо нөгөө талдаа бол ардс намын зөвлөлийг холигдлаа гэдэг одоо өнөөдрийн нөхцөл байдлыг үүсгэж хүргэсэн. Бүлгийн шийдвэр бол яг одоо хэдэн хувиар одоо энэ холимог тогтолцоод дэмжсэн бэ? Тэр 20 гишүүн эхлээд ууланд дэмжсэн санал өгсөн юм уу? Яг юу гэж ойлгох вэ? За бүлэг дээр бол хуралцсан. Бүлэг дээр бол холимог тогтолцоог одоо тийм намын жагсаалтаар сонгогддог хүн дугуйлдаг одоо ярьсан. Ярьж байгаа бүлэг дээр бол ерөөсөө нам дугуйлдаг жагсаалт биш ээ. Улсын хэмжээний тойрог бай. Том тойрог гэсэн. Улс нэг тойрог. За бусд нэг хэсэг нь тийм үү. Бусд нэг хэсэг нь бол аймагаас тухайн тойрогоос сонгогддог ийм жижиг мажортай тогтолцоо байя. Гэсэн ийм одоо ийм холимог тогтолцоог үндсэн хуулинд тусгаад өгчэй гэдэг бол санал нэгдсэн. Санал нэгдэхдээ бол олонхын саналаар нэгдсэн. Тодорхой одоо эсэргүүцэж байсан гişүүд байсан. Ингээд нэгэнтээ бүлгийн олонхын саналаар нэгдсэн шийдвэрт хүрсэн учраас чуулганы санал хураалтанд оруулсан төрийн байгуулалтын байнгын ороонд бүлгийн шийдвэр дэмжигдээд чуулганы нэгдсэн уралдаан дээр ардс намын одоо зөвлөлийн гаргасан ардс намын зөвлөлтөд зөвшөлдсөн санал маань унсан. Үндсэн хуулийг одоо 57 гишүүнээс дээш нь дэмжиж байж батлах ёстой. Гэтэл 20 гаруй гишүүн дэмжээгүй. Олонхон дэмжсэн ч гэсэн 20 гаруй гишүүн дэмжээгүй. 57 гишүүн санал хүрээгүй учраас энэ санал унсан. Би одоо шүүмжлүүлсэн шүү дээ одоо зарим гишүүдтэй улсын наадамд барилддаг одоо тийм улс дээр алдар суугаад бол ард түмнээ баясгадаг одоо таны бүхэн цолоор зөвлөсөн тийм улсын наадамд барилддаг одоо бүх улсын хэмжээний тойрогт одоо дэвшиж байгаа нэр дэвшиж улсын наадамд барилдж байгаа улсын цолтой бүхчүүд юм аа. Аймагтай тойрогт нэр дэвшиж байгаа тийм үү аймагаас сонгогдож байгаа аймагтай тойрогт нэр дэвшиж байгаа гишүүд бол үндсэнд аймгийн наадам барилддаг бүхчүүд юм аа. Ийм л одоо ялгаа байгаа. Бусдаар одоо ноёны бүх гэж хэлээ тийм үү. Намын жагсаалтын ард нуугдаад барилдахгүй байж төрүүлдэг юм бүх байхгүй гэж амхиндаа одоо ард түмэнд бас нэг ойлгомжтой тайлбарлаж ойлгуулахын тулд ингэж хэлсэн зөвөрлөл маань жоохон шүүмжлэлт дагуулсан. Гэхдээ бол энэ цаг үед ингээ харж яхад гишүүн болгон улс орны бодлогын том асуудал ярихгүй байна. Одоо бодлогын том асуудал гэхэд одоо бид нар тийм ашигт малтмуулын нөөц ашиглалтын төлбөрөө яах юм бэ гэдэг асуудал дээр ингээл цаг алдаал сууж байна үү. Оюутлын гэрээний асуудал ингээл байж байна. Энэ одоо тийм үү саарал жагсаалтын асуудал гэж ингээл ярьж байна. Ингээд улсын хэмжээний Монгол улсаа яаж хөгжүүлэх гэдэг юм одоо нөгөө 5-7 төмөр замаа яаж тавих юм. 5-7 станцаа яаж барих юм. Тэр ган хайл үйлдвэрлэл, коксын үйлдвэр гэх мэтийн тийм үү. Энэ том бодлогын асуудлыг бид ярьж явах хэрэгтэй байдлаануудад бодлогын асуудалд анхаардаггүй. Гишүүд ерөөсөө өнөөдөр яавал дахин сонгогдох уу? Яаж та сонгогдсон тойрог ард хэрэгт таалагдах уу? Гэдэг байдлаар улсын төсвийг 76 тойрогоор хуугаа бичиж байгаа. Та яг саяных шиг одоо ингээл хүн дугуйлдаг холимог тогтолцооны ач холбогдлыг бол одоо янз бүрээр тайлбарлаа. Сүүлдээ бүр ингээд шүүмжлэлт өртсөн зөөрлөл хүртэл хэлээд одоо ингээд намынхныхаа ятгах чадаагүй л дээ. Тэгэхээр энэ тэрслүү 20 гаруй гишүүд чинь одоо яг хөө эсрэг санал өгснөөс болоод ер нь ардын намынхан арчс намынхныг одоо төвжилтчлээ. Зөвшилцлөөсөө урвчлаа гэдэг нэг ийм одоо шүүмжлэл дагуулад байна. Тэгэхээр та түрүү арчс намынхан одоо уурлах хэрэггүй одоо ийм байдлаас тэгэхээр танаа намын одоо дотоод зөрчлөөс болсон гэж шууд тэгж дүгнж болохоор байна. За яг дотоод зөрчлөл гэдгээсээ илүү тэрслүү гэж одоо гişүүд хэлээд их бас хэрэггүй байх тийм ээ.
одоо тэрслүү гэж хэлэх шаардлагагүй. Яагаад гэвэл тэр гишүүд маань өөрсдийн гэсэн итгэл үнэмшилтэй өөрсдийнхөө тийм өнөөдөр ингээд тойрогоос яг иргэд сонгогч дундаасаа сонгогддог тийм жижиг тойрогоос сонгогддог нь өнөөдөр өөрсдийн хувьд зөв гэж бодож байгаа учраас тэр хүмүүс өөрсдөө итгэл үнэмшлээ саналаа өгсөн. Тэгээд саналаа өгснийхэн төлөө бас тэр гишүүдийг намдаа их дотор том зөрчилтэй байгаа юм байна. Эсвэл одоо юу гэдгийг тэрслүү юм байна гэж нэг талд нь бас битгий мушгиж хараасаа. За нөгөө талдаа би зардалсан намайг тийм хулигтлаа төгжлөж битгий хэлээсэн. Бид нар ойлголцох гэж зөндөө явсан, зөвшөлдсөн, ярилцсан, харамсалтай үр дүнд хүрч чадсангүй. Тийм болохоор одоо юу гэдгийг шинэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл маань тийм амьдрал дээр хэрэгжээд өрөөгөөж өгөөд эхэлнэ. Энэ үед одоо алин зөв байсан бэ гэдэг цаг хугацаар бол. Зөвшөлцөл гэдэг маань бол одоо хэлсэн ярьсандаа байх л асуудал шүү дээ. Тэгэхээр танаа намынхангаа дотроо ярьж байгаад ингээд за бид нар ингээд тохирсон юм чинь та нар энэ дээр бүгдээрээ 100% одоо санал нэгтэй байх ёстой шүү гэд бүлэг дотроо ойлголцож чадаагүй орж ирсэнээс болоод ийм байдал үүсчихлээ гэж байна. Тий, зөвшөлцөл гэдэг нь нөгөө талаас бас тийм үү. Хэлсэн эсэндээ байх гэж ойлгоно. Гэхдээ харилцсан буулт гэж тийм үү. Харилцсан ойлголцож үр дүн гарах ёстой. Тэгэхгүй зөвшөлцөхгүй зөвшөлцлөө тийм үү. Ерөөсөө бид нар 64 судалтай юм чинь 64 хүч төрөө явчихнаа гэд хүч төрхийг зөвшөлт гэж хэлэхгүй. Эсвэл одоо юу гэдэг саналыг хүлээж аваад байх тийм үү. Тавьсан маш олон асуудлыг хүлээж аваад ганцхан асуудлыг хүлээж авсангүйгээд зөвшөлтсөнгөө хүч төрлөө хуурлаа хулигтлаа гэж ярих нь бас зохимжгүй. Тийм болохоор бид нар аль болох зөвшөлтсөн, ойлголцсон, ярилцсан тодорхой асуудлуудыг хүлээж авсан ганц нэгэн санал дээр одоо юу гэдгийг биднээс үл хамаарах байдлаар тийм үү ойлголцол зөвшөлтөл манаас үр дүнд хүрсэнгүй. Тийм болохоор энд одоо хэн нэгнийг буруутгаах шаардлагагүй. За тэгвэл ерөнхийлөгчийн парламентд сонгох асуудал дээр уул нь бол хоёр том нам бас нэг санал нэгдэх юм тийшээ хандаж байсан чинь ерөнхийлөгчийн институтаас одоо энэ асуудлыг бол хязгаарч хүлээн зөвшөөрөхгүйгээд одоо зөвшөлтсөл нэг хэсэг одоо гацаанд орсон шүү дээ. Тэгэхээр танай нам дотор ч гэсэн энэ ерөнхийлөгчийн парламентд сонгох асуудал дээр бас нэг хоёр талцсан байдалтай байгаад байсан тийм үү? Энэ дээр бас ойлголцож чадаагүй учраас энэ зөвшөлтсөлд энэ асуудал орж ирээгүй гэж ойлгож байна. За Монгол улсын ерөнхийлөгч үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг 6 сард өргөн мэдүүлснээс хойш 7 сарын 16-нд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл саналыг улсын хурлд ирүүлсэн. За энэ цаг үеэс үндсэндээ Монгол улсын ерөнхийлөгч одоо дуустал нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн дунд нь тийм үү энэ хэлэлцүүлэг зөвшөлтсөл ойлголцол одоо тийм энэ дунд бас байнга хамт явж ирсэн. Өөрөөр хэлэх юм бол 7 сард болсон одоо 5 өдрийн хэлэлцүүлэг Монгол улсын ерөнхийлөгч үндэсний зөвшөлт ажлын хэсгийн ахлагчийн хувьд за би бас үндэсний зөвшөлт ажлын хэсгийн нарийн бичгийн дарганы хувьд одоо бүтэн 7 хоног одоо олон нийтийн байгууллагуудаа улс төрийн намуудаа улс төр судлаачтай эрдэмтэн мэрэгдтэй хамтраа 5 өдрийн турш 5 сэдвэр хэлэлцүүлэг хийсэн. Энэ дунд ерөнхийлөгч авдаг анханаас хатуу байр суурь нь бол ерөнхийлөгчийг парламентаас сонгодог байх буруу шүү. Энэ дээр би байр суурь хатуу байна. Энэ дээр тийм үү өнөөдөр цагт бас биш ээ гэдэг саналыг бол байнга хэлж байсан. Ардсан нам бол энэ саналаа байнга тавьж байсан. Тэгсэн. Танай нам дотор бол талцсан байдалтай байсан уу? Та жишээлбэл аль талд нь байсан бэ? Магадгүй та бас ашиг сонирхлын өөрөө зөрчилтэй байсан л гэж хараад байна. Тэгэхээр миний хувийн байр суурь бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл дээр бид нар Монгол улсын ерөнхийлөгчийг парламентаас сонгодог байх нь зөвөө. Нэгэнтээ одоо ерөнхий сайд хүчтэй ерөнхий сайдтай парламентын засаглалтай болгож байгаа бол энэ л нэг мөсөн шилжиж гэсэн байр суурьнд үндсэндээ одоо үндсэн хуулийн эцсийн хэлэлцүүл 3 дахь хэлэлцүүл явах хүртэл хугацаанд би тийм байр суурьтай байсан. Харамсалтай нь одоо бас ингээд зүгээр бодож явах явцад бол үнэхээр нэг талдаа ингээд олон талын байр суурьд олон талаас ярилцж байсан. Тэгж байгаа би бас энэ удаадаа бас биш цагт чараа бас олоогүй байж болох юм а гэж бодсон нэг бодол бол өнөөдөр ерөнхий сайдтай бид нэлээд их эрх мэдэл өгчлөө. За ингээд ерөнхий сайд маань үндсэндээ кабинетээ өөрсдөө бүрдүүлдэг боллоо. Сайдраа томилдог чөлөөлдөг. За дээрэс нь ерөнхий сайд тийм олон болсон намын дарга бол ерөнхий сайд хийдэг одоо үндсэндээ бол тогтсон жишг. Энэгээр явна ерөнхий сайдаас улсын хурлын дарга хамааралтай хараата. Энэ бас байдаг. За ингээд ерөнхий сайд улсын хурлын дарга гэд хоёр хүн дээрэс нь ерөнхий тийм үү нэг талдаа гарцсан байхад нь ерөнхийлөгчийг парламентаас сонгодог болно гэдэг чинь бол тэр парламентын олонх нь ерөнхийлөгчийг бас сонгодог болох нэ. Үндсэндээ ерөнхий сайд маань ерөнхийлөгч их хурлын дарга хоёроо өөрөө мэддэг болох нь. За үүний дараа бас юу болох? Одоо бидний ярьдаг хонгил. Ерөнхий сайд маань ерөнхийлөгчөд дамжуулаад за шүүх ерөнхий шүүгчээр энэ хүнийг ерөнхий прокурор энэ хүнийг хязгааргүй их мэдлэг хүн гарч ирэх гээд байна гэж болгоомжлоо. Бас нэг тийм асуудал байж болох юм гэдэг үгнээс. Үндсэндээ ерөнхий сайд нэг хүний гар төрийн 3 өндөрлөгийн хариуцлага одоо их мэдлэг төвлөрөөд тэрийг дагаад шүүх эрх мэдэлтэй юм уу? Бас дахиад дагаад хууль тогтоох шүүх эрх мэдэл маань гүйцэтгэх заслахын мэдэлд ингээд ороод ирчих. Хэтэрхий эрх мэдэлтэй ерөнхий сайд болчих магадгүй байна гэдэг бас болгоомж сүүлийн мөчд төрсөн. Тэр болтлоо би бол ерөнхийлөгчийг парламентаас сонгодог байх нь зөв гэдэг байр суурин дээр байсан.
Одоо бол ингээд хагас парламентын чим шиг хагас ерөнхийлөгчийн чим шиг иймэрхүү засаглалын ойлгомжгүй байдлаас болоод ингээд нэг засаглалын хямрал, тогтолцооны хямрал бас нэг үүсээд байна гэж шүүмжлээд байна. Үгүй одоо өнгөрсөн тийм өмнө яамаар бас тийм улсын их хурлын дарга ерөнхийлөгч ерөнхий сайд гэсэн 3 толгойтой байсан. Ерөөсө 3 толгойтой 3 тишин чангаатай одоо ийм үүнээс бол энэ 3 хоорондоо тархилцахаар ерөөсө тэгэл улс орон божигнод засгийн газар огцордог. Өнгөрсөн 20 жилийн алдаа бол энэ л байсан ерөөсө. Энийг бидний тодорхой хэмжээнд засч чадсан. Засч ингээд нэг төлөөс нөгөө төлөөр навч тавьчих оронд бид нар бас нэг дунд нь ирээд харъя. Тэгээд чадчихвал ингээд явна. Чадахгүй дахиад ерөнхийлөгч тийм асуудал үсээд ингээд асуудал засагт дахиад хямрал орох юм бол энийг засчих бололцоос бидэнд байгаа. Тийм болохоор хэтэрхий нэг төлөөс нөгөө төлөр нь савлахгүй байя гэдэг бодлогоор энэ удаадаа бол би бас энэ өөрчлөлтийг бол боломжийн хэмжээнд өөрчлөлт болсон гэж үзэж байгаа. За яг хуу ерөнхийлөгчийг парламентаас сонгох энэ удаадаа азна гэж байна. Гэхдээ ерөнхийлөгчид одоо тэр хонглын түлхүүрийг хэвээр нь үлдээч үү гэсэн ийм шүүмжлэл байна л да. Өөрөөр хэлэх юм бол одоо ерөнхийлөгч шүүх прокурорыг одоо хямдаг, томилдог энэ одоо асуудал нь хэвээрээ үлдчихлээ. Уул нь бол одоо парламент юм уу бусад субъектуудаас бас ингээд давхар хяналт тэнцлийг хангах хэрэгтэй байсан юм шүү гэсэн ийм шүүмжлэл гарч байна л да. Тэгэхээр энэ удаагийн нэмэлт өөрчлөлт орсон бас нэг гол зохицуулт бол тийм үү? Шудраг шүүхтэй болох, шүүгчийг хараат бус байлгах тодорхой зохицуулт орсон. Өөрөөр хэлэх юм бол одоо шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүний тийм үү 5-ыг нь шүүгчний дотроосоо 5-ыг нь сонгон шалгуулалтаа сонгоод 10 гишүүнтэй байна. 10 гишүүн нь дотроосоо шүүхийн ерөнхий зөвлөлийн дарга сонгодог байна гэж. За хоёрдугаарт нь шүүгчийг хараат бусаар хэн нэгнээс хамааралгүйгээр тийм үү хэн нэгний захиалгагүйгээр шударгаар асуудлыг шийдэх, авилгал одоо хэл ахуйд өртөхгүй багт нь хяналт тавих зорилго өгөхий сахилгын хороог ажиллуулж байгаа. Сахилгын хороо нь шүүгч нарын одоо үйл ажиллагаанд хяналт тавина. Үнэхээр хараат бус байж чадах үгүй гэдгийг шийднэ. Тийм учраас одоо үндсэндээ үүдгийг ерөнхийлөгчөөс хэд хамааралтай ерөнхийлөгчийн захиалгаар одоо хонгил монгол гэж одоо ярьдаг байсан бол энэ асуудлыг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд орж байгаа энэ хоёр зохицуулт одоо бүрэн шийдэх бололцоотой болж байгаа. Тэгвэл яагаад одоо шүүхийн ерөнхий зөвлөл нь дээд шүүхэд тайлангаа тавина гэсэн ийм залд ороод ирсэн бэ? Тэгэхээр дээд шүүхийн ерөнхий шүүгч чинь шүүгч ерөнхийлөгч томилж байгаа шүү дээ. Тэгэхээр чинь шүүхийн ерөнхий зөвлөл чинь нэг ёсондоо бас нэг ерөнхийлөгч тайлангаа тавиад байгаа юм шиг цаад агуулгаараа тэгж харагдаад байна л та. Үгүй. Энэ яг дээд шүүхийн ерөнхий шүүгчийг ерөнхийлөгч тийм үү? Томилдог. За шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүдийг ерөнхийлөгч томилдог. Шүүхийн ерөнхий зөвлөл тийм үү? Яг ямар ажлаа дээд шүүхэд танилцуулах юм бэ гэхээр тийм үү? Тайлгнахгүй танилцуулна гэж орсон байна. Юм бэ гэхээр энэ дэр тийм үү шүүгч нарыг хараат бусаар үйл ажиллагаа явуулж байгаа эсэх талаар танилцуулга хийнэ. Зөвхөн. Яагаад гэвэл сахилгын хороо ажиллана. Үндсэндээ шүүхийн ерөнхий зөвлөл нь бие том байгууллага гэдэг. Дээд шүүх нь бид нэмүүд шүүхийн хамгийн дээд байгууллага бид нар гэдэг. Ийм байсан бол энэ хоёрын ажлыг хооронд нь уялдуулах үүднээс зөвхөн шүүгчийг хараат бус ажиллах тийм ажиллаж байгаа эсэх талаарх танилцуулгыг л дээд шүүхтэй танилцуулдаг. Энэгээр хооронд нь ажил уялдаатай хэн нэгэн хинээс хамааралтай хэн нэгээс хараат бус байх ёсгүй шүү гэдэг үндсэн хуулиар зохицуулж өгч байгаа. За дараагийн нэг зохицуулт бол үндсэн хуулинд бас нэмэлт өөрчлөлтөр бол тийм үү. Ер нь үе үеийн улсын их хурлын Монгол улсын ерөнхийлөгч нар тийм үү. Өөрийнхөө бүрэн эрхийн хугацаанд тодорхой хуулиудаар өөртөө бүрэн эрхийг нэмж аваад ирсэн. Тэгсэн. Тодорхой судалгаанд одоо юу гэдэг баг ондгоо үед хэд 50 гаруй хуулиар бас эрхийг нэмсэн гэдэг байгаа шүү. 46 хуулиар 46 хууль гэж ярьдаг. Ингээд нэмэгдсээр хагаад үндсэндээ ерөнхийлөгч маань бүх л юмд оролцдог, бүх л томилгоо хийдэг, бүх л асуудал шийддэг. Ийм одоо үндсэндээ нэг том засаглал болоод томордсон байсан. Тэгвэл энийг бид нар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр засаж байгаа. Зөвхөн Монгол улсын үндсэн хуулийн 33-ын 4 заасан эрхийг л ерөнхийлөгч шийдэлнэ. Үүнээсээр хуулиар өөртөө эрх нэмж авахыг хориглоно гэд үндсэн хуулиар оруулж байгаа. Ерөнхийлөгчийн хууль санаачлах эрхийг одоо үлдээх үү яах уу гэж буу маргаан болсон л да. Тэг яг үлдээж явах шиг байна. Зөв ер нь хууль санаачлах юм бол давхар л бас их хурлын гишүүдийн нэгэн адил ингээд давхардаад байгаа юм биш үү гэдэг бас ийм асуудал шүүмжлэл байсан л да тий. Тий, үндсэн хууль нь одоо хууль санаачлах эрхүүд 78 субъект байж байгаа. Монгол улсын их хурлын 76 гишүүн, засгийн газар, ерөнхийлөгч. За энэ одоо 78 субъект хууль санаачлах эрхийг хэвээр үлдэж байгаа. Гэхдээ тодорхой хуулиудыг санаачлахыг хязгаарлахын тийм үү? Тодорхой хуулиар зохицуулныг орж өгч байгаа. Өөрөөр хэлбэл бол одоо ямар хуулийг ерөнхийлөгч санаачж болохгүй байх вэ? Ямар хуулийг их хурлын гишүүд санаачж болохгүй байх вэ гэдгийг тодорхой хуулиар зохицуулах боломжийг энэ удаагийн үндсэн хуулиас нээж өгч байгаа. Өөрөөр хэлэх юм бол одоо юу гэдэг би унтаад босохдоо тийм үү? Зүүдлэгтээ нэг хууль зүүдэл сэрэл осонгуудаа маргаашсан санаачлаад өргөн барьдаг. Ийм одоо тийм үү? Сонгуул болох чинь сонгуультай холбоотоор хэд популист амлалтууд авдаг. Хизээш одоо Монгол улсын эдийн засаг дааж давахгүй олон нийт таалагдах хуулиуд санаачилдаг. Энэ байдлыг бас хязгаарлаа гэдэг үүднээс иймэрхүү зохицуултуудыг ялангуяа улсын их хурлын гишүүдийн хувьд юм уу
хязгаарлах ийм бололцоог бас үндсэн хуулиар нээж өгч байгаа. Тэгэхээр улсын хурл бол бас одоо энэ удаагийн өөрчлөлтөөр бол хэд хэдэн одоо эрхээсээ татгалзаж байгааг бол нааштай алхам гэж харж байна л да. Тухайлх юм бол одоо засгийн газрын оруулж ирсэн төсвийн тооцоон дээр ингээл өөрсдийнхөө тойргийн эрх ашгийг ингээл лоббидж нэмсээр байгаа л одоо ингээд давшгүй зардалтай болгоод тэрийн засгийн газар хэрэгжүүлж чадахгүй, эргээд хариуцлагаа засгийн газараас нэхэж чадахгүй ийм байдал үүсдэг гэсэн шүү дээ. Тэгвэл одоо улсын хурл одоо засгийн газрын зөвшөөрлгүйгээр зардал нэмэр хийхийг хассан нь бол давуу тал гэж байгаа. За нөгөө талаар бол ерөнхий сайдын одоо танхимдаа хэнийг авахгүй гэдгийг бол их хурл шийддэг гэсэн бол ерөнхий сайд өөрөө шийддэг болж байгаа. Эргээд тэр хүмүүстийг хариуцлага тооцоод огцруулчих юм боломж гарч ийн гэж байгаа. Тэгэхээр энэ дэр бол гişүүд бас жоохон сэтгэл дундуур байсан шүү дээ. Ер нь хэтэрхий хэрмэтэлтэй хүн гарч ирэх гээд байна гэд. Тэгээ ер нь бол эрх мэдлээс бас татгалж сурах хэрэгтэй. Хэд их эрх мэдэл чи хэд их зовлон л өөрт нь агуулж байгаа. Ерөөс. Яагаад өнөөдөр Монгол улсын их хурлын гишүүн болох гэж хүмүүсийн өхөн хатан тийм үү? Зүтгэдэг болцсон юм бэ. Тэ? Энэ их хурлын гишүүд чинь хэтэрхий эрх мэдэл байна. Монгол улсын ерөнхий сайд ерөнхийлөгч 76 гишүүнгээд үндсэндээ Монгол улс 78 ерөнхий сайдтай болцсон. Тэгэл бүхэл томилгоонд оролцсон. Миний хүнийг томилохгүй бол, миний асуудлыг шийдэхгүй бол. За ерөнхий сайд гэж чамайг дэмжээ. Гэхдээ чи манай тэрийг сайд болгоно шүү, энийг сайд болгоно шүү. Энэ ямаа манай бүлэгтэй шүү, манай парагстай шүү. Гэдэг байдлаар ихнээс эхэлдэг. За тэгээд сайдыг томилохтой юм уу? За би чамайг сайд болгосон шүү. Одоо чи тэгэхээр миний тэрийн асуудлыг шийдэх, энэ асуудлыг шийд. Гэт ингэж эхэлдэг. За нөгөө талаас тийм үү хэтэрхий дураараа хувь санаачилдаг. За хүүхдийн мөнгө гэл ингэж эхэлдэг шүү дээ. Жишээлбэл 5 хууль зүйн сайд байсан хүн таныг томилоход оролцсон гишүүдийн зүгээс эргээд таныг шантажлсан тийм байдал байна уу? За би бол тийм улсын хурлд Монгол Ардын намын бүлгийн дарга хийжсэн. Тийм үү? Өнгөрсөн 12 онд Монгол Ардын нам сонгуулиар ялагдсан 26 суудалтай болсон энэ намын бүлгийн дарга хийжсэн. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд бас тийм үү ямархуу одоо бүлгийн дарга хийж ирсэн бай Монгол улсын эрх ашигын төлөө хийж ирсэн Монгол Ардын намын тийм ялалтын төлөө хийж ирсэн гэдгийг Монголын ард түмэн Монгол Ардын намын гишүүд бүгд мэднэ. Тийм учраас би тийм үү хинээс жаахгүй ичгүүр тэр хууль зүйн дотоодын сайдын ажил дээр очисон хинээч хуулийг биелүүлэх надад шаардлага байгаагүй. Ямар нэгэн байдлаар тийм хандлага байгаагүй тий. Яагаад гэвэл өнөөдөр юу гэдгийг би өнөөдөр хин нэгний гуйж царай алдж далаасан газар чинь далд орё далсан газар чинь ил гарья гэж тийм үү. Ийм байдлаа эсвэл хүн хин нэгний даргаыг дагаж цүнхийг барьж өгч жагаад би сайд болоогүй учраас өөрийнхөө хийж байгаа ажлаа үнэлүүлж тийм үү дүгнүүлж сайд болсон учраас надад одоо тийм үү хин нэгнээс харц тайлтрах тийм шаардлага байгаагүй байсан. Тэгвэл өнөөдөр олон сайд нарт би харж байгаад үнэхээр одоо юу гэдгийг ёстой ингүүл тэгвэл одоо би ёстой далаасангаас далд орон далсангаас ил гарна гэж сайд нар болсон хүмүүсийг зөвхөн энэ удаагийн парламентч биш олон парламент 3 парламент бид амжаад их хурлын гишүүн гэж байна. Ингэхдээ бас харсан. Тийм учраас үнэхээр энэ сайд хийх ажил бас хүнд дурлах ажил биш юм байна. Үнэхээр одоо их хурлын гишүүд чинь хэтэрхий их алтан загасны эмгэн шиг аашилдаг юм байна. Гэдгийг мэдэрсэн учраас үндсэн хуулийн дээр энэ улсын их хурлын гишүүдийг тийм үү томилгоонд сайдны томилгоонд оролцохыг хязгаарлах заалтар ихтэйсэн хатуу байр суурьтаас энэ байр суурь батлагдсан. За нөгөөний асуудал нь бол их хурлын гишүүдийн үүргийг нэмэгдүүлээд эрхийг нь хязгаарласан зохицуулалт энэ удаагийн үндсэн хуулинд орж өгсөн. Тухайлах юм бол тийм үүргийг нэмэгдүүлсэн дээр бид нэ тий. Өнөөдөр Монгол улсын тэр төсвийн зарлага нэмэгдүүлж болно. Төсвийн алдагдлыг тийм үү хэмжээг нэмэгдүүлэх хууль санаачлахгүй үндсэн хуулинд оруулагдсан. Дээрээс нь их хурлын гишүүд өргөсөн хангасан няцах юм бол хууль зөрчих юм бол эргүүлэн татныг оруулаад өгсөн. Дээрээс нь өнөөдөр юу гэдгийг зүгээр нэг төр зуурын тийм үү зүгээр одоо нийгмийг одоо хуулирлаж давуулгаалах гэсэн шинжтэй одоо богино хугацааны улс төр хийлэхгүй. Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогод тулгуурласан асуудлуудыг улсын их хурл батлах ёстой. Үүнд одоо илүү анхаарч ажиллах ёстой. Өөрөөр хэлбэл энэ хэмжээгээр бид нэр их хурлын гишүүд маань илүү алсыг харсан, илүү одоо тийм үү улс орны эрх ашиг харсан, илүү том бодлого, урт хугацааны бодлого харж ажиллах ёстой шүү гэдгийг үндсэн хуулинд их хурлын гишүүд үүрэг болгож гэж байгаа. Тэгэхээр та ч өөрөө бас давхар дээлтэй байж үтсэн хүн шүү дээ. Тийм үү? Хууль зүйн сайд их хурлын гишүүд. Тэгэхээр одоо ингээд их хурлынхаа одоо ажлыг хийх үү, эсвэл сайдынхаа ажлыг хийх үү гэдэг дунд нь салгардуулах асуудал байсан л. Нөгөө талаар бас ингээд засгийн газрынхаа бодлогыг их хурл дээр лоббидоход нөгөө олуулаа улсын хурлд ороод ирчихээр илүү хүчтэй болоод их хурл одоо засгийн газар хяналт тавих боломж байхгүй болдог юм байдаг. Тэгээ одоо өнөөдөр бол үндсэндээ бас тиймэрхүү байдалтай байна шүү дээ. Тийм үү? 100% давхар дээлтэй байна. Засгийн газрын нэг гишүүдийн гишүүд юм огцруулах бололцоо хаагдсан байна. Үүнтэй холбоотойгоор одоо сайд нар их хурлын гишүүдээ их хурлаа тоохоо болцсон хуралдаас суухгүй асуудлаа шийдэхгүй ингээл байж л шүү дээ өнөөдөр. Энэ чинь одоо нөгөө талд тийм үү бас хямрал байхгүй. Гүйцэх засаг л дээ их хурлаас хараат байх хэрэгтэй. Их хурлаас тийм үү их хурлын бодлого шийдвэрийг хэрэгжүүлэх ёстой. Үүргийг үндсэн хуулиараа хүлээдэг. Гэтэл өнөөдөр хоорондоо холилдсон болохоор хинийхээ дээр мэдгэдгээ болцсон ийм байдалтай болцсон. Тийм болох үүнийг шийдэхэд бол бид нэр давхар дээлийг болж игэл 100% тайлах хэрэгтэй байсан. Яг өнөөдөр
100% биш юм а гэх юм. 4 гишүүн засгийн газрын гишүүн, их хурлын гишүүн байж болно. Бусд нь бол заавал гаднаас байх ёстой шүү гэдэг үндсэн хуулиараа хуульчилж өгсөн. Энэ бол маш том давуу тал. За үүнтэй холбоотойгоор цаашдаа бид нэр сонгуулийн хууль болон бус хуулиараа заавал их хурлын гишүүнүүд юм засгийн газрын гишүүн хийхгүй байх бололцоо ус нээж боломж нээлттэй байна. Ер нь анх бас энэ давхар дэлийг тайлахтаа тодорхой квотохтой яа 3-1 гэхүү гэж 3-1 гэсэн тоо маш их яригдж байгаа. Тэгээ болцсон шүү. Тэгэхээр ер нь зүгээр яагаад энэ ерөнхий сайдаас гадна 4 гэж оруулж ирж байгаа юм бэ? Тий, 3-1 гिचх юм бол тий 10 одоо засгийн газрын гишүүнтэй байх юм бол 3 хүн гэсэн үг тийм үү? Аа. За 20 засгийн газрын гишүүнтэй болчих юм бол 3-1 буюу 33 гэх юм бол 7 хүн ч байдаг юм уу тий? Ингээд үндсэндээ 3-1 гэсэн учраас нөгөө нэг дахиад их хурлын гишүүдийнхээ амлалтыг биелүүлэх гэж тийм үү? Олон сайд болгосон хүслийг хангах гэж нөгөө ерөнхий сайд чинь тий яамдынхаа тоог нэмнэ. Тэгэл нөгөө данхаасан мөцсөн. 15 яамтай одоо үйл ажиллагаа явуулж болдог байсан бол нөгөө нэг 2 их хурлын гишүүнийг сайд болгохын тулд нөгөө ерөнхий сайд чинь тэхгүй бол өөрөө ч огцруулна гэхээр тэр шантажнаас айгаад за тэгвэл 20 яамтай болгочих. Ард түмэн үйлчлэх нь ямар хамаатай. Эргээл нөгөө төсвийн зардал нэмэгдүүл эргээл нөгөө төрийн албаагч оронтой нэмэгд ингэ явчих. Тийм учраас бид нэр энийг хязгаарлах үднэс 4 гишүүн гэж байгаа. Тэгэхээр энэ 4 гишүүн ч одоо хэдийн яамтай байсан ч байж болно. Гол чигүүргийн яам юм уу? Ямар одоо сайд нар биш тодорхой. Тэр одоо бол үндсэндээ ерөнхий сайдын асуудал болчихлоо шүү дээ. Өөрийнх нь бүрийн эрх асуудал болчихлоо. Тэр 4 давхар дээлтэй сайд нь тийм үү? Хин байх юм бэ? Ямар сайд байх юм бэ гэдгийг ерөнхий сайд нь өөрөө мэддэг болчихж байгаа. Одоо юу гэдэг нь сангийн яам, гадаад харилцааны яам, хууль зүйн дотоод хэргийн яам, хэрэглэх газар мазарч гэдэг юм одоо шадар сайд гэдэг юм ингэж ойлгож байгаа байна. Тэгвэл тэр ерөнхий сайд өөрөө үнэхээр энэ салбарт аж үйлдвэрийн яам байгуулнаа. Аж үйлдвэрийн яам үнэхээр чухал байна гэж үзээд үнийг авч явах хүн жишээ нь улсын их хурлын гишүүн байж болно. За хоёрдугаарт одоо юу гэдгийг бүх яамдын бодлогыг зангидъя. Үндэсний хөгжлийн яам байгуул. Ерөөс Монгол улсын бодлого гэдэг нь тогтворгүй болчих, тодорхой биш болчих. За тэгээд их хурлын бодлого баталж, засгийн газар дахиад бодлого баталж байдаг. Хэн хэнийгээ хянж байгаа бүх мэдэрээс ийм их самбаг болцсон. Өнөөдөр ийм болцсон байна. Монгол улсын их хурл засгийн газар нийлээд 500 гаруй бодлогын бичвэрөнд баталсан байна. 500 гаруй. Одоо 2001 онд баталсан үндэсний хөгжлийн бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлал. 2001 онд. Өнөөдөр хэрэгжчихгүй. Ховд одоо баруун бүсийн толгуур төвөл гэж чинь тэгтэл зэрэгцээл наадталтан завхан бас баруун бүсийн толгуур төвөл гэж чинь зүүн талд нь доронд зүүн бүсийн толгуур төвөл гэж чинь тэгтэл наадталт нь хинтээ зүүн бүсийн бас толгуур төвөл гэж чинь. Аль нь биш. Тэгээд хэрэгжүүлж чадхаа болцсон. Гэх мэт одоо юу гэдэг энэ олон бичиг баримтуудыг бид нар улсын хурлын юугаа батлахыг, засгийн газар нь юугаа батлахын тийм үү? Аль нь урт хугацааныхаа, аль нь дунд хугацааныхаа, аль нь богино хугацааныхаа энэ салбар хоорондоо яаж уялдахын, салбар дундынх нь аль нь тийм салбар тус тустай ямар бодлого байх юм, орон нутгтаа юу хэрэгжүүлэх юм, төвдөө юу хэрэгжүүлэх юм, яаж төвлөлийг сааруулах юм гэдэг энэ том бодлогыг бид нараас ангиддаг жишээ нь байх хэрэгтэй байдаг. Үүнийг үндсэн хуулиндаа суулгаж өгсөн үүнтэй холбоотойгоор жишээ нь яам байгуулах асуудал нээлттэй болчих. Кингру төлөө нэмлээ. Самрын коктейл микс. Кингру number 1. Нүүдэл ёдтой гойно. Бүх төрлийн ханиалга намдаан цэрэг ховхолж угшиг цэвэрлэн зөгийн балтаанд кофлет сахаргүй Яков ханиаднаас хагцъя. Bio Home хашил үүсгэхгүй Сингапурын эко бүтээгдэхүүнээр гэрээ цэмцэлгээрэй. Төгс нэмгэн тааламжтай мэдрэмж. Танцуют все. Золотой степ. Не танец, а конфетка. Славянка. 100% ашиглалт, 100% сэтгэл ханамж. Сансар баялцгий. Тансаг сурчгийн найрлагатай шинэ коллекц. Красис. Ээжээ Абит хоёр ханиад хүрчихсэн юм шиг н халуураа толгой өвдөд нусгойж байна. Бурхан минь, та хоёр ч хоёулаа өвдчихөө юу? Аав нь яаж байна? Би үнэхээр муу байна. Санаа зовлтгүй дээ охин минь. Би Amazon аваад очие. Энийг чамд аав нь ч бас Amazon хэрэгтэй шүү. Миний хүү ч бас Amazon хэрэглэвэл ханы томоноос сэргийлнэ. Amazon вирусын эсрэг нэг шийдэл. Энэ бол эмч. Тэр хүний эрүүл мэндийг оншилж зөвлөгөө өгдөг. Энэ бол эм зүйч. Тэр эмчийн өгсөн жорын дагуу эмийг өгч эрүүл мэндийн зөвлөгөө өгдөг. Харин энэ бол бата. Тэр найзынхаа эрүүл мэндийг оншилж ямар эм уухыг нь зөвлөж чаддаг. Та өөрийн болон гэр бүлийнхэн эрүүл мэндийг хэнд даатгаж байгаагаа сайн бод. Эмийг эмчийн заавраар жорын дагуу хэрэгэлцгээе. Монс эминсан.
PC Mall 2020 оны өгдөж 200 сая төгрөгийн бэлэгтэй хамгийн том хямдрлалтай худалдаага зарлалаа. Та бүх төрлийн компьютер, зурагт, хөргөгч, угаалгын машин, плитгийг зөвхөн PC Mall-оос худалдан аваарай. Худалдан авалт бүр бэлэгтэй, хямдрлалтай. Шинэ жилийн мэнд хүргэе. PC Mall. Золотой степ. Карамель, орехи, шоколад. Устоять невозможно. Танцуют все. Золотой степ. Не танец, а конфетка. Славянка. Жүжигчин амар сайхан бол Монголын кино урлагийг хөгжүүлэхээр шамдан ажиллаж буй залуу үеийн төлөөлөл. Өдгөө тэрбээр 100 гаруй киноны гол болон туслах дүрийг бүтээсэн байна. Мөн өөрөө 10 гаруй киног бүтээснээс гадна Монголоос Холливуудад гарсан анхны монгол жүжигчин юм аа. Хүний нийгмийн харилцааны хамгийн дээд хэлбэр бол бие биендээ нэтгэх итгэлцэл. Тэр тусмаа санхүүгийн байгууллагт итгэл хамгийн эрхэм зүйл билээ. Төрийн банкнд итгэлээ өгсөн 2 сая 900 мянган хэрэглэгчийн нэг нь бий. Бидний зорилго нэг. Итгэл, сэтгэл, хүндлэл. Төрийн банк эрсдэл периодын баталгаа. Надад тэрний эрч хүчтэй хөдөлмөрч байдал таалагддаг. Хүсэл мөрөөдлийнхөө төлөө тэр шаргуу хөдөлмөрлөдөг. Гэвч ханы томноос уулж зорилгоосоо няцах үе цөөнгүй байдаг. Тэр үед грипофлио ханы томог ялан дийлэх боломжийг олгодог. Ханы томооны шинж тэмдгийг арилгана. Бөөрөлцөг нь болон цангис жимсний амттай. Грипофлио. Насифрон таныг ханы томоо болон вирусээс хамгаална. Мөн яраа болон жирэмсэн эмэгтэйчүүд хөхүүлэгчүүдэд зөвлөх боломжтой. Одоо миний охин цэцэрлэгтээ явхад сэтгэл зовних зөвлөгөө болсон. Энэ бол эмч. Тэр хүний эрүүл мэндийг оншилж зөвлөгөө өгдөг. Энэ бол эм зүйч. Тэр эмчийн өгсөн журийн дагуу эмийг өгч эрүүл мэндийн зөвлөгөө өгдөг. Харин энэ бол бата. Тэр найзынхаа эрүүл мэндийг оншилж ямар эмээ уухыг нь зөвлөж чаддаг. Та өөрийн болон гэр бүлийнхэн эрүүл мэндийг ихэнд даатгаж байгаагаан сайн бод. Эмийг эмчийн завраар журийн дагуу хэрэгэлцгээе. Монс эмийнсэн. Золотой степ. Карамель, орехи, шоколад. Устоять невозможно. Танцуют все. Золотой степ. Не танец, а конфетка. Славянка. PC Mall 2020 оны өгдөж 200 сая төгрөгийн бэлэгтэй хамгийн том хямдрлалтай худалдаага зарлалаа. Та бүх төрлийн компьютер, зурагт, хөргөгч, угаалгын машин, плитгийг зөвхөн PC Mall-оос худалдан аваарай. Худалдан авалт бүр бэлэгтэй, хямдрлалтай. Шинэ жилийн мэнд хүргэе. PC Mall. Би Лизаг ууж болох уу? Мэдээч хөөмөн. Лизаг хоолойн өрөвслийг намдаана. Лизаг нь жүрж, шоколад, гонд ба гаа гэсэн 3 төрлийн сонголттой. Түгжрэл, стресс, ажлын ачаалал, нойргүй дэлгээд хүн бүхэнд асуудал бий. Гэхдээ амжилт ядаргаагаа тайлж чадвал энэ бүхнийг мартах болно. Аскона таныг эрүүл зөв нойрсуулна. Black Friday Nexted 11-р сарын 15-наас 12-р сарын 1-ний дуустал тусгайлын сонгогдсон бараанууд 50% хүртэл хямдарна. Циклон нь тоосрогч 99,900, богино долгионы 169,900, 2 хаалгатай хөргөгч 699,900, 50 инчийн Ultra HD телевизор 799,900, 9 кг-ийн багтаамжтай бүрэн автомат угаалгын машин 899,900. Зөвхөн Nexted. Красис 100% ашиглалт 100% сэтгэл ханамж сансар байлцсан. Тансаг зурчгийн найрлагатай шинэ коллекц Красис. Төгс нэгэн тааламжтай мэдрэмж. Bio Home хашил үүсгэхгүй Сингапурын эко бүтээгдэхүүнээр гэрээ цэмцэлгээрэй. Бүх төрлийн ханиалга намдаан цэрэг ховхолж уушиг цэвэрлэн. Зөгийн балтаанд кофлет, сахаргүй дяков ханиаднаас хагцъя. Сороодол баймаар шүлний татмал.
Кингру төлөө нэмлээ. Barbecue baby. Кингру number 1. За давхар дээлээс гадна бас энэ хууль батлах босхийг өндөрсгсөн хотын статусыг сэргээсэн гэдэг нөгөө нэг 2000 оны дордуулсан 7 өөрчлөлтөөс бас нэг нэлээд хэдэн заалтыг шинжилсэн. Яг одоо 7 одоо тэр заалтаас хэдийг нь яг засчаад байна. Миний ойлгосноор бол дөрвөлгэн 6-aalгэн гээд янз бүрийн тоо яригдаад байна. За яг 2000 оны Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд дордуулсан 7 өөрчлөлт гэж ярьдаг. 7 өөрчлөлтөөс нь долуулгын дордуулсан гэж ярьдаг. А гэхдээ эндээс ганц нэг өөрчлөлт нь сайжруулсан заалт байсан. Гэхдээ одоо яг нэг л олон нийт бол дордуулсан 7-ыг ярьсан учраас. А үүнээс 6 өөрчлөлтийн үедээ зассан. 6 сая тий. 7-оос нэг өөрчлөлт нь сайн өөрчлөлт байсан учраас хөндөөгүй. Тий. А одоо энэ дотор бидний зассанд нь хуулийг өндөр эрхцээр батлах асуудал. Тийм урд нь одоо төгөлдөр хуур дараал коноптой тий. Бие биенийхээ коноп дараад ингээд төгөлдөр хуур дараад гişүн сууж байгаа хууль баталцдаг. Тий 10 хэдэн гişүн сууж байгаа л үндсэндээ л бие биенийхээ коноп дарж байгаа л 20 хүргээл 39 гişүн эрс байна уу байна 20 гişүн хууль батлаа гэж санал хураалтанд гардаг. Гэтэл 10 гишүүн суучаад бусдын коноп дардаг байсан. За үүнийг бас би хувь санаачлаад хурууны хэгээр саналаа өгдөг, хурууны хэгээр эцээ бүрдүүлдэг юм. Миний санаачилсан хууль тий. Энэ бол андил дээр өөр өгөөж өгч байгаа. Урд нь бол 39 гишүүн эрстэй мөртлөө 10 гишүүн суужаад хууль баталдаг байсан. А тэгвэл хурууны хэгээр саналаа өгдөг болсноос хойш 39 гишүүн эрстэй 20 гишүүн сууж саналаа өгдөг болсон. Одоо хурууны хэгийг уншуулах чадахгүй асуудал үүсэж байгаа тийм үү? Тий. А тэгээ одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр яг 39 гишүүн суужээж хуулиа батлана. Тий. 39 гишүүн дэмжиж ээж. 38 гишүүн болчихвол хууль батлагдахгүй байна. Ийм байдлаар хуулийг батлах босхийг өндөрсгсөн. Зөвхөн хуралд оролцсон гишүүдийн олох биш, бид 76 гишүүний олонхон тий хууль батлана гэдэг заалтын үндсэн хуулинд хуулийг эцэслэж батлана гэж оруулж ирсэн. Улсын хурлын урд нь бол 75-аас доош ажлын өдөр хуралддаг байсан бол 50-аас доош ажлын өдөр болцсон. За энийг бид буцаага 75-аас доош ажлын өдөр болгож улсын хурлын одоо мэрэгсэн байнгын парламент гэдгийг батлах гэж болох үүднээс энийг оруулж ирсэн. Дээрэс нь баталж байгаа хийж байгаа хуулийн ажлын тийм чанартай байгаасаа гэдэг үүднээс энийг хийж өгсөн. Тэр хотын статус дээр бол одоо бас гишүүд бас нэг өөрсдийнхөө нэг тойргийн эрх ашигыг бодоод бас өөрсдөө аймгийн төвүүдэд бас нэг хот болгочих гээд орон нутгийн чанартай хот гэж оруулж ирээд ашиг байна. За тэгээд дархан эрдэнтийг бас улсын чанартай хот болгож тусгаад ашиг байна тийм үү? Өөрсдийгөө бодоод биш шүү дээ. 92 оноос өмнө юу байсан байхгүй юу? 21 аймгийн төвчин бүгдийг хот гэж хэлдэг байсан. Дархан эрдэнэт хотыг чинь улсын чанартай хот гэж ярьдаг байсан. Тийм 92 оны үндсүүлээс өмнө. Би одоо шинэ Ховд аймгийн төвд төрсөн тийм үү? Ховд хотод төрсөн. Ховд хотод төрсөн гэж явдаг одоо намтар дээр. Яагаад гэвэл намайг төрөх үед Ховд аймаг маань Ховд аймгийн төв одоо жаргаланцсан болцсон болохоос Ховд хот гэж хэлэгддэг байсан. Уул нь Дархан хотыг Дархан уул аймаг болгоод тэгээд Дархан хотыг нь бүр дотор нь Дархан сум болгоцсон. Эрдэнтийг тийм үү? Эрдэнэт хотыг өнөөдөр Баян өндөр сум болгоцсон. 92 үндсэн хуулиар. Тэгээ одоо хүн болго Эрдэнэт Дарханыхаа би хотод төрсөн би хотын иргэн манайх ийм том төвлөрөл хот байгаад байгаа чи яхаараа сум гэж хэлдэг ингээд байнгын шүүмжил. Тийм болохоор бид нар энэ дэр улсын болон орон нутгийн чанартай хот байгуулах асуудлыг нээж өгч байгаа. Хот. Энэгээр өнц Дархан Эрдэнэ улсын чанартай хот 21 аймгийн төв маань тийм орон нутгийн чанартай хотууд болох бололцоо нэгдэж байгаа. Энэгээр бид нар бас орон нутагт эрх мэдлийг шилжүүлэх, төвлөрлийг сааруулах томоохон бодлогыг бас хийж өгсөн. Гэхдээ ягаад одоо энэ сумын болон дүүргийн засаг дарга нарыг одоо иргэдээсээ сонгох гэдэг асуудал бол нэлээд дэмжлэг аваад явж исэн чи ягаад одоо яг ингээд зөвшөлтслийн явцад хасагдчихваа. Тэгэхээр таны оролцсон тэр ажлын хэсгийг жоохон лобби хийчихв. Тий, зөвшөлтслийн ажлын хэсгийг бас Монгол улсын ерөнхийлөгч ахалж байсан. Гэхдээ энэ дээр бол бас ерөнхийлөгчийн бас байр суурийг бид хүндэж үзсэн. Хэтэрхийх тийм үү одоо сумын засаг даргыг аймгийн ард түмээс сонгодог болоод эхлэх юм бол энэ уул уурхаатай сумууд дээр чинь одоо гадна дотны янз янзын нөлөөлөл очоод сумын засгийн сонгогчдод өнөөдөр тийм үү Монгол улсын ерөнхийлөгчийн үгэнд орохгүй. Яг л би энэ сумын ард түмээс сонгогдсон. Би энэ сумандаа ерөнхийлөгч. Их хурлын гишүүдтэй адилхан тийм үү? Их хурлын гишүүндээ очоод ирэхээр тийм үү? Би бас өөртөө чи адилхан тийм үү? Энэ сумын ард түмээс сонгогдсон засаг дарга. Гэт ингээд тэр хүн чи хэтэрхийх их мэдлэлтэй болоод хэтэрхий одоо гэдгийг цаашлаад Монгол улсын үндэсний аюулгүйд тусгаар тогтнолд сөрөг нөлөөлөх бий. Энэ тэгэхээр бас бодож байж судалж байж хэрэгжүүлэх ёстой учраас үндсэн хуульчилсан хууль буюу органик хуулиндаа ингээд суулгаад өгчих юм бол бид алдсан байх бол дор нь алдаас чинь. Тийм болохоор энэ удаадаа бити үндсэн хуулиндаа оруулаач гэсэн саналыг ерөнхийлөгч тавьсан. Энэ саналыг зөвшөөрлсөн явц бидний хүлээж аваад энэ удаад орхиж байгаа. Гэхдээ энэ асуудал хаагдсан гэсэн үг биш, нээлттэй байж байгаа.
Гэхдээ нэг эргэлзээ дагуулж байгаа нэг заалт орчод байгаа маа. Юу гэхээр одоо иргэдийн эвлэлд нь нэгдэх эрхэнд халдах гээд байна гэсэн юм шүүмжлэл гарч байна. Тухайлх юм бол одоо шинэ нам байгуулъя гэхэд дор нэг 800 гаруй хэсэг цуглуулад бүртгүүлчдэг байсан бол одоо 20 мянган хүний гаруй хэсэг цуглуулах болчиход байна шүү. Тэгэхээр энэ ч арай л нэг одоо хоёр том нам хитрхи өөртөөсөө бусад намыг одоо үйл зөвшөөрсөн иймэрхүү хандлага харагдаад байна гэж шүүмжлэл гараад байгаа юм. Хоёр том нам гэж ярьж байгаа юм л да. Ер нь бол улс төрийн намуудын нэр хүнд ард иргэдэд маш их унтсан. Нам нийлж сэм хуйлддаг тийм үү. Ерөөсөө эрх мэдэл албан тушаалын төлөө одоо тийм мөнгөний төлөө явдаг улсууд нийлж нам байгуулдаг юм байна. Энэний төлөө явдаг юм байна гэдэг ойлголт ард түмэнд хавтгай болцсон байна. Энийг дагаад үндсэндээ улс төрийн намд итгэх ард түмний итгэл маш их суларсан. За ер нь бас нэг нам байгуулаад сонгуул Монгол тэгээ энэ тэнд нэг жагсаал цуглаан хийгээд энэ тэнд хэвлэлийн хурал хийгээд ингээд суугаад ахаар бас эн чинь бас бизнес хийгээд тийм хэдэн цаас олоодож болох юм байна гэдэг байдлаар ойлгодог хүмүүс бас нам байгуулаад эхэлсэн. За. Тий. Одоо борооны дараах мөөх шиг одоо 17 намтай байсан. Нам байгуулахаар одоо яаж мөнгө олдог гэсэн үг вэ? Гэхдээ тийм хэвлэлийн хурал хийгээ сууждаг энэ тэнд бас хэцэг хүлгээр нийлэл ингээл жагсаал цуглаан хийгээ явж байхаас мөнгө олдоод идэм биш үү? Би бол тэгж ойлгож байгаа. Тий. Тэгээ одоо 17 намтай байсан бол одоо 35 намтай болцсон байна. Тэгээ баг зарим хүмүүсийн харамд 2 намын тамга явж байгаа шишээ тийм үү? Зарим одоо улс төрийн хүчний дагсан нам байж байгаа шишээ ингээд намууч юм болцсон. Тийм болохоор нам байгуулаад дуртай болгон нам байгуулаад ингээд яваад байгаа чинь бас буруу юм байна. Нам бол компани шүү дээ. Тэр улс төрийн намуудын гол үндсэн зорилго нь бол төрийн эрхийг барих. Төрийн эрхийг авах тийм үү? Төр удирдах. Эрхийн төлөө улс төрийн намууд сонгуул нам бүтцээр дамжуулж оролцоод төрийн эрх барьдаг. Тэгвэл төрийн эрх барих гэж байгаа нам бас тодорхой шалгуур шаардлага хангадаг байя. Гэдэг үүднээсээ. За дээрээс нь одоо ярьж байгаа тэр тийм үү? Дуртай болгоно одоо эсвэл тий. Улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулах. Тэгэхгүй одоо нэг салбарын эрх ашигтай уурхаачдын нам байгуулад юм уу? Эсвэл одоо шашны нам байгуулад тийм үү? Эсвэл нэг сумын нам, эсвэл нэг аймгийн нам байгуулад, эсвэл нэг ястан үндэстний нам байгуулад тий. Ингээд байхгүй улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулах ёстой. Тодорхой хэмжээгээр эвлэлж нэгдэх ёстой. Ингэж та нарт хүлээн зөвшөөрөлтөд намынхаа үйл ажиллагаа явуулаа гэдэг асуудлыг бид нэр үндсэн хуулиар тавьсан. Монгол Улсын ерөнхийлөгч бол анх өргөн барихтаа 50,000-ээс дээш гишүүн эвлэлж нэгдэж байж нам байгуулнаа гэсэн. За зөвшөлтсөд бидний ардсан намын нөхдүүд бол 30,000-аас дээш гэж явж ирсэн. Бидний сүүлдээ бол 20,000-аас дээш болгосон. Тэгээ тэр нэг хамын 1% гэдэг байгаа шүү дээ. Сонгогчдын тийм үү? Сонгогчдын насны 1% нэгээс доошгүй хувинд нийлж эвлэлд нэгдэж байж. Тэгээд энийг эвлэлд нэгдэнэ гэдгүүгээ тийм үү? Нам байгуулахад тийм үү? Намын гишүүний тоо биш ээ энэ бол. Намын гишүүний тоо биш. Энэ бол энэ намыг дэмжигч гэж гарын үсгээ зурх нь 20,000 байя. Гэдэг бол хатуу гишүүнчлээ биш шүү дээ. Нээлттэй дэмжигч гэдэг томьёолоор ойлгоно шүү гэдэг үндсэн хуулийн яг энэ заалт дээр би санал хураалгатаа ингэж томьёолж хураалгасан. Яг үүнтэй холбоотойгоор улс төрийн намын тухай хуулийн төсвийн заалт орох байх. За дээрээс нь энэ заалтыг бид нэр 28 оны 1 сарын 1-ээс хэрэгжүүлнэ гэдэг. Тодорхой хугацаа тавьж өгч байгаа юм байна. Хугацаа тавьж өгч байгаа. Тэгвэл тийм болохоор эвлэлд нь нэгдэх эрхийг хааж байгаа, хязгаарлаж байгаа тийм үү? Хэрхэн богдуулж одоо 2 том нам гэдэг юм уу? Өөрсөндөө давуу тал олгож байгаа зүйл байхгүй гэдэг бас зөв ойлгох хэрэгтэй. За яг улс төрийн намтай холбоотой хэсэг нь тэгвэл 8 жилийн дараагаас хэрэгжих юм байна гэж ойлголоо тийм үү. Тэгвэл ерөнхийлөгчтэй холбоотой заалт нь чухам хизэнээс эхлэх вэ гэдэг нь бас тодорхойгүй байна л да. Уул нь бол 2025 оноос ерөнхийлөгчтэй холбоотой заалт хэрэгжинэ. Одоогийн ерөнхийлөгчид дахин сонгогдох боломжийг олгоё гэсэн асуудал ярьжсэн чинь одоо та бүхний мэдээлэл хийснээр бол 2021 оноос одоо ерөнхийлөгчтэй холбоотой заалт хэрэгжинэ гэд хэлчих шиг болсон. Энийг бас ойлгоогүй. Тэр улсын хурлын 62 гишүүний өргөн мэдүүлсэн төсөлтөд бол ерөнхийлөгчтэй холбоотой заалтыг 50 нас хүрсэн 6 жилээр нэг удаа сонгогдно гэсэн заалтыг бол 25 оны 7 сарын 1-ээс хэрэгждэг бид нар одоогийн ерөнхийлөгчийн бүрийн эрхийг хөндөхгүй байхаар ингэж өргөн барьсан байсан. За ард нийтийн санал асуулга үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг батлах тухай тогтоол батлагдах үед дагаж өмөлтөж урмын тухай хуулийн хугацаа бид нар ярьсан. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт бол 11 сард нөгөө эрхийг ард нийтийн санал асуулгаар батлагдсан өдөөс хүчин төвлөрөх болох гээд байна. Үүнтэй уялдуулаад наашлуулахын шаардлага байна. Эсвэл 25 оны 7 сарын 1-ний шаардлага байна. Алигүүр явах вэ гэдэгт бид бас ярилцсан. Тэр үед бол ерөнхийлөгч намын газрын дарга бол за үндсэн хуультай адилхан 20 оны 5 сарын 25-наас гэдгээр тавьчихё. Тэгээд тэрийг өөр явчих. Гэдэг саналыг бас хэлж байсан. Энэний дагуу одоо ингэж явж байгаа. Тэгэхээр одоогийн ерөнхийлөгчид дахин сонгогдох боломж байгаа гэсэн үг үгүй гэсэн үг одоо бас жоохон тодорхой байна шүү дээ. За миний хувьд бол одоогийн ерөнхийлөгчд дахин сонгогдох боломж нь байгаа л гэж харж байгаа. За тэгэхээр ч одоо 10 жил болчихно гэсэн үг. Одоо энэ хүн чинь 4 жилийн бүрэлдэхүүн хугацаа дуусаад 21 оноос дахиад 6 жил гэхэр чинь 10 жил одоо ерөнхийлөгч байх боломж энэ одоо энэ удаагийн ерөнхийлөгчд бол арай өөр орж ирж байна тийм үү? Тэгэхээр 1990-92 онд одоо Монгол Улсын анхны ерөнхийлөгч тийм үү ардын хурлаас Очрбатгаа сонгогдоод ажиллаж байсан. Шинэ үндсэн хуулийн дараа 93 оноос 97 хүртэл Очрбатгаа шинэ үндсэн хуулийн орчинд нэг удаа ерөнхийлөгч хийсэн.
шинэ үндсэн хууль 92 онд бид нар баталсан шүү дээ. Тэгээ үндсэн хуулиараа 45-аас наснаас доошгүй настай Монгол улсын угуул иргэнийг 2 удаа сонгогдож болно. 3 болохгүй шүү. 2 удаа сонгож болно гэж заасан. За ингээд одоо 97 онд очрохтой дахиад нэр дэвшиж ирсэн. Хэрвээ тэгээд уртлынхтаа тоолох юм бол 97 онд очрохтой нэр дэвшигтэй бол 3 дахь болж байгаа. Шинэ үндсэн хуулийн орчинд үзэх юм бол 2 дахь. Тийм болохоор одоо энийг бол бид энэ утгаараас ойлгож хэрэгжилж болох байх гэж бодож байгаа. Гэхдээ хуульчдад энэ дэрийг сайлуулах би мэдэхгүй байна. Ер нь бол ийм байдлаар бол урд нь бас ийм кейс байгаа учраас энэгээрс явж болох юм болов уу гэж харж байгаа. Бас нэг ойлгомжгүй асуудал байна. Одоо энэ үндсэн хуулийн өөрчлөлт батлагдчихлаа. Гэтэл ерөнхийдөө хориг тавих эрх нь болохоор журмын хуулиараа байгаад идэг. Гэтэл одоо өмнөх практикт 2000 оны дордуулсан 7 өөрчлөлтөөр бол ерөнхийдөө хориг тавьсан чинь тэр үеийн парламент ерөнхийдөө хориг тавих эрх байхгүй. Энэ бол үндсэн хуулийн нэгэн адилаар нэмэлт өөрчлөлт бол хүчнтэйгээд хориг нь авч хэлцэг юм биш. Тэгэхээр одоо айлангуур нь явах гэдэг байна. За Монгол улсын үндсэн хуулинд бол те ерөнхийлөгчийн бүрийн эрх дотор ерөнхийлөгч хууль улсын их хурлын бус шийдвэрт хориг тавигдсан байна. Хууль улсын их хурлын бус шийдвэрт. За үндсэн хуулийг хууль гэж үзэхүү тийм. Үндсэн хууль бол бусад хуулиас ялгаатай. Дээд хүчин чадалтай хууль. Тийм болохоор хууль гэдэг категорид үндсэн хууль өөр орохгүй. Эндээс наваад үзэх юм бол Монгол улсын ерөнхийлөгч юм уу? Үндсэн хуулийг барих юм бол Монгол улсын үндсэн хуулийн одоо нэмэлт өөрчлөлт хориг тавих хэрэггүй. Гэтэл үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн дээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр Монгол улсын ерөнхийлөгч хориг тавьж болно гэж тогтсон байж байгаа. Дахиад энэ хоёр зөрчилтөө. Тэгтэл яг энэ кейсийг тухайн үед бас яаж 2000 онд яаж хэрэгжилжсэн бэхээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд байгуунд хориг тавьж байсан. Монгол улсын их хурл бол хүлээж авах. Яагаад гэвэл та Монгол улсын үндсэн хуулинд хориг тавих эрх танд байхгүй байна гэж хэлэлцээг. Тэгвэл одоо бас үндсэн хуулийн цэц дээр хэн нэгэн иргэн юм уу хуульч одоо бас ингээд энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт чинь үндсэн хууль зөрчсөн байна гэдээ гомдол гарах юм бол цэц авч хилцэх асуудал байгаа юу? Бас хэрэгэлцээтэй. Цэц бол үндсэн хуулийн манаач. Тэг үндсэн хуулинд бусд хуулиуд нийцэж гин үү нийцэхгүй байна уу тийм үү? Гэдэг дээр хяналт тавиад маргаан үүсгэхэд тийм асуудлыг эцэслэн шийдвэрлэдэг байх болго. Бусдаар үндсэн хуулийг өөрийг нь тийм үү? Манжаага нөхөр маань үндсэн хууль маань болж ин болохгүй нэг дээр тийм үү? Шийдвэр гаргах эрхгүй байх болго. Тийм болохоор одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт цэц авч хэлцэх боломжгүй. Хамгийн сүүлд одоо үндсэн хуулийн цэцийн дарга одоо Солонгос улсад ёс бусаар зан гаргасан гэдэг асуудал яригдлаа шүү дээ. Тэгэхээр энэ хүн бол ажлаа өгнө өгөхгүй гэж яагаад хамгийн сүүлд одоо ажлаа өгөхөөр болж байгаа шиг байна. Тэгэхээр танаа төрийн байгуулалтын байнга оргоор энэ хүнийг огцруулах асуудал орж ирэх үү яах вэ? За энийг би их сайн мэдэхгүй байна тий. Манай ямар мэдээлэл байна юу? Орж ирэх асуудал одоо бас ямар ч мэдээлэл алга тий. Ер нь зүгээр та энэ хүнийг ажлаа өгөх ёстой байсан гэж үзэж гэнэ үү? Яг хувь хүний зүгээс өөрийнхөө байрсыг хэлээч. Ер нь яг зүгээр хэтэрхий одоо бүх юм нээлттэй болсон тий. Одоо улс төрч төрийн өндөр албан тушаалтнууд одоо томоохон бизнес эрхлэгчдэр бүгдээрээ нэг аккурумд амьдарч байгаа юм шиг амьдарч байна. Тийм болохоор л ерөөсөө алдаа гаргахгүй байх хэрэгтэй юм байна. Гэдгийг харж байна. Ер нь хүний бас нэг баярлах, гомдох тийм үү? Өөлөх, инээх тий. Сэтгэл хөдлөлөө илэрхийлэх тэгэл янз янз зээл одоо нөхцөл байдал хүнд бол бий болж л байдаг. Би ч гэсэн уурлах юм бол чамд янз янз үгэлж магадгүй. Чи ч уурлах надаас үгэлдэг байж магадгүй. Хэлж магадгүй. Баярлах юм бол чамд тэгээд чамд үнсэж магадгүй. Тэгээд энэ чинь хүний ёсонд байдаг л асуудал шүү дээ. Магадгүй бэлгийн дарамт гэж яаж үзэх вэ гэдэг дээр бас нэг тодорхойгүй байх. Тэр нь тэгэл нэг талаас нь харах юм бол тэгээд бэлгийн дарамт харагдчих байна л дээ. Тийм болохоор засгийн газраас бол нэг одоо энэ төрийн албан агчны ёс зүйн дүрм энэ одоо кодыг бас ингэ шинжилэн сайжруулна гэж яриад байна л та. Тэгэхээр манай төрийн байгуулалтын байнгороод магадгүй энэ асуудал юм яригдах болов. Энэ төрийн албан агчийн ёс зүйн хариуцлагын тухай хуулийг бид яригдж байгаа. Тий. Тийм болохоор төрийн албанд ажиллах гэдэг бол маш л одоо өндөр хариуцлага, маш өндөр ёс зүй одоо хүн бас дурлаад байх ажил биш болох юм байна л. Харин тийм. Хамгийн сүүлд одоо казино тоглосон эргээр хоёр төрлийн албан хаагчийг бол олон шалгасан огцруулж байх шиг байна. Гэхдээ ерөн зүгээр энэ ёс зүйн кодыг шинжилнэ гэд бас арай их тийм нарийн хвчлэн тийм зүйлүүд орж ирэх гэдэг нөө оюутан даргын хэлснээр бол жишээл бусад оронд нэг 5 секунд ингээ удаан ингээд нэг хүн ширтэд харчих юм бол бэлгийн дарамт болно. Энэ асуудлыг ч гэсэн одоо энэ хуулийн тусгал яасан бэ гэсэн юм ярьжсэн. Та энийг юу гэж харж байна? Бас хих хэтэрхий туйлших бас зөв. Тэ. Өнөөдөр казиногийн хууль судлаад манай одоо их хурлын гишүүд одоо хуулийн хяналтын байгууллага ажилтнууд казиногийн олон газар явж казиногийг судалсан. Ягаад гэвэл Монголд казино байгуулж болох нь казиног юу байдгийг гэдгийг тийм үү. За хүн л юм чинь бас гадаа дотоод амарч зугаалж явах хөтэ тий энэ казиног яриад энэ ороод үзчихийгээ тий ороод үзсэн байсан биш байгаа. Одоо би чинь гайлын ерхий газрын тэр бид нар бас Бат Эрдэнэ түүнийг маш сайн мэднэ бас. Насаараа Монголын төрд ажиллаж байгаа гайлын салбарыг бас
байгуулахаас нь ахвал олон жил насаар ажиллаж байгаа тийм хүн. Тэр хүн бол казино тоглолт хүн биш. Гэтэл яагаад тэнд гайн тараад нэг удаа сууж харагдсан. Бас нэг хүн эмчнээ ороод үзье гэж бодсон юм биш байгаа. Гэтэл тэрийг нь одоо казино тоглож ийн гэж одоо ажлаас алаа хийдэг. Дөнгөж одоо удахгүй тэтгэвтэй гаргаж ирсэн хүн. Налсараа тэр салбарт ажилласан хүн. Ёс зүйтэй тийм үү зарчимтай хүмүүс би бас мэдэнт. Гэтэл хүнийг тийм нэг жижигхөө одоо юу гэдэг. Сонирхоод ороод үзсэн байж болно. Тэр үдэн зургийг авцсан байж болно хүн. Тийм байдлаар. Одоо ингэ битээ 5 секунд түрүүс ширчилцлээ шүү дээ. Тэгээд одоо энэ ч бас үеийг амлуулчихсан. Бараг 50 минут л уулзах байгаа шүү дээ. Тийм байдлаар бид нар бас туушиж болохгүй бах уу бас тийм. Энэ дэр жоохон бас жоохон наанта цаанта хандахгүй бол бас одоо 5 секунд би ширтээд шүү дээ чинь. Ингээ болохгүй гэхээр чинь та тэр ингэ сууж байгаа ярих юм уу? Нүдүр шарахгүй ингэж байгаа ярих юм уу тийм. Тэгэхээр одоо дараагийн жишээн дээр бол бас нэг асуудал ил гарч ирсэн. Өөрөөр хэлбэл 2017 онд эрүүгийн хуулийг өөрчлөлтөө тэр бэлгийн дарамт гэдэг зүйл заалтыг эрүүгийн хуулиас хасаад хайцсныг одоо хэвлийнхэн бид үнэхээр мэдээгүй л дээ. Та нар нууцаар үнэхээр хасаад хайцсан юм уу? Нууцаар хассан зүйл байхгүй. Тэр үед би хууль зохиолын сайд байсан. Та тэгэхээр асуудлын гол хэргийн эзэн байна. 15 баталсан эрүүгийн хуулиар бэлгийн дарамт үзүүлэх тийм үү хүчин хоёрыг саргасан. За тэр хүчингийн гэмтэг бол тийм үү? Энэ тодорхой зүйл ангитай юм ялтаа гэдэг салгаж өгөөд бэлгийн дарамтыг 1 сарын 20 хялтаа болгосон. Баримтлах хялтаа. Бэлгийн дарамт зүйл залтыг байгаа мó одоо чиглэл ажлын байрах гэдэг юм уу? Ямар нэгэн байдлаар одоо тэр яагаад хассан юм? Байлах хэрэгтэй. Тэр зөрчлийн хууль оруулсан. Яагаад гэвэл бид нэр 1 сарын ялтаа 15 оны эрүүгийн хуулиар 1 сарын ялтаа маш олон хууль байсан. Тэр 1 сарын ялтаа хүмүүсээс шоронд дүүргэж Монгол бололцоо боломж байхгүй. Тийм учраас бид нэр 20 хялын доод хэмжээг 6 сар болгосон. Үүнтэй холбоотойгоор энэ 1 сарын ялтаа зүйл ангиудыг яах вэ гэдэг дээр ярьж байгаа бид нэр зөрчлийн хуулиар оруулсан. Зөрчлийн хуулиар. Одоо эргээд яг эрүүгийн хуулиар орох гэж явж байгаа. Одоо эрүүгийн хуулиар өөрчлөлтөд явж байгаа гэж. Солонгосын тал бол яг эрүүгийн хуулиар шийдэгдэх юм билээ л дээ. Яг 20 шаардлага байхгүй учраас одоо 7 сая вон үлээ. Воноор торгоод $6,000 торгоод явуулж байгаа шиг байна л да. Тэгэхээр манай Монголд ийм одоо бэлгийн дарамт гэдэг зүйл залт байхгүй учраас энэ хүнийг одоо ингээ зүгээр л өнгөө зөрчлийн хууль байж байгаа шүү дээ. Зөрчлийн хууль одоо яг нэг сар хорих боломж байгаа гэсэн үг байна. Мөнгөнд оруулаа гэдүүлэх тийм үү? Нийтийг тусдаа ажлыг хийх болцсон байж хууль нэлт. Нийгэм тусдаа зөрчлийн хуулиар тийм байж. Одоо буцаад эрүүг хууль руу яаж орох гэж байна? За буцаад яаж орох гэж би сайн мэдэхгүй байна тийм. За. Энэ бол заавал нэг сарын хорих ялын нэмэгдүүлнэ гэсэн үг хугацаа. Одоо тэгж таарч 6 сараас доош хугацаагаар яах болцсон маш хорих. Тийм бол одоо тэрнтэй уялдуулж та хэрвээ 20 гэх юм бол 6 сараас доош хорих шаардлага байлгүй. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногт бас улсын хурл одоо энэ үндсэн хуулийг батлахын яг өмнөх өдөр 2020 оны төсвийг яаран сандран баталсан л та. Тэгэхээр энэ төсвийг батлахаас өмнө яагаад тэр одоо амнаатаас орох орлогыг тодорхой болгоод хуулиа засахгүйгээр ингэж шууд баталчихваа. Хэтэрхий цаг хугацаанд тулчваа. Эсвэл одоо засгийн газар дээр тэр амнаатын хуулиас болоод сайдрын зөрчилдснөөс болоод энэ хуулийг хойшлуулсан. Одоо нэг 15 хоногийн хугацаа ч өнгөрчөд байгаа зү. Энэ дээр бас манай засгийн газар жоо хариуцлахгүй ажиллаж байна. Энэ өгүүлч бас тийм. Энэ асуудал хурдан шийдэх ёстой. Асуудал байсан уу байсан байна. Өнөөдөр тэгэл энэ буруу тэрэн зөвгөр одоо үндсэндээ манай сангийн сайд уулуурхаа сайдын зөрчлөл одоо тэгэл жуулган дээр харагдсан шүү дээ. Энэс болоод бид нар хойшлуулсан. Засгийн газар өргөн барьсан. Засгийн газар өргөн бид одоо тийм хуулийг бид ингэ шийдэж чадахгүй ингэ гацж байгаа. Тийм болохоор энэ дээр нэгдсэн ойлголт болчих. Энэ тэгээд хэн нэгний одоо их ашиг бие нь хардаад. Юу гэдэг одоо Хөрлөбаатар сайдыг хэн нэгний их ашиг гэж хардаж нэг хэсэг яваал. Сумын базар сайдыг одоо юу гэдэг юм бас нэг зэн колд молд гэл нэг хин нэг хэрэг гэж хараад тэгэнгүүтээ би энэ хөвлөлөр гөөл ингэ сууж штт. Энийний оронд ерөөсө тоглоомын дүрм юм байна. Ийм зарчим байт юм байна. Ингэ шийдчих. Ил тод. Ашиглалт мөлий нөөц ашиглалтын төлбөрийг юунаас авах хэвээр. Ерөөсөө газар хөндөж байгаа уул уурхаа хийж байгаа бол тийм үү. Энээс авах хэвээр. За нэгдүгээр нь. Хаа цэцэн шийдвэрийг хувь хүний зүйлс юу гэж харж байна? За цэцэн шийдвэрийг бол бас тодорхой процессын жижиг алдаа бас улсын хурлд бас байсан юм байна гаргасан хуулинд гэж харж байгаа. Гэхдээ энийг бол бид нэр яг процессын жижиг алдаагаа засах нь зөв. Гэхдээ ингээд ийм том болгоод одоо юу гэдгийг ингээд явах нь жоохон буруу байгаа даа л дээ. Тийм болохоор нэгдүгээрт ашигтмалтмын нөөц ашиглалтын төлбөр авах хэрэгтэй. Тэгвэл яг юунаас нь яаж авах юм? Угаас нь өөрсөндөө давхардсан уу гэдэг маргаад байгаа шүү дээ. Гэхдээ харин тийм одоо энэ чинь юу шүү дээ. Монгол улс одоо түүхэд ерөөсөө экспортлдог. Түүхэд нийлүүлэгч орн байж байгаа. Энэтэй адилхан уул уурхаа дээр тийм үү? Нүүрсээ түүхийг гаргаад байгаа бол өндөр татвартай бай. Хагас боловсруулж байгаа бол дундаж татвартай бай. Арай ч татварыг багасгах юм. Эцсийн бүтээгдэхүүн болгож байгаа бол бүрд урамшуулад татварын өшөө багасгах хөнгөлж өгье. Гэвэл энэ зарчмаар явчмаар байгаа байхгүй. Одоо
мэрэгчлэл энэ юм дээр л ойлголцохгүй одоо юунд нь болохгүй байгаа би ойлгохгүй байгаа. Тэгэхээр 1.3 их найт төгрөгийн орлого тасрах гэдэг байгаа энэ асуудал дээр л засан одоо улсын хурал эсвэл засгийн газар хэрэлдээд байгаа бол өөрсдөө тусдаа шийдэж болдгоо. Засгийн газрын үгийг харах гээд байгаа юм уу? Гэхдээ тэр засгийн газар чинь хуулийг хэрэгжүүлэх үүргийг биелүүлж байгаа тийм үү? Төсвийн орлого яаж бүрдүүлэх, яаж тийм ашигт балтамлаа олборлох, ямар хөө байдлаар бодлого явуулахын гэдэг чинь засгийн газар бодлогоо тодорхойлох хэрэгжүүлж байна. Тэр хариуцсан ажил хариуцсан ажил хийх ёстой. Тэр хэцүү асуудал, шийдэх хэцүү асуудал биш. Ганцхан одоо юу гэдгийг хит хатуу өөрсдийн байр суурин дээр байгаад үүнээсээ болоод үйл ойлголцол яваад байна уу? Үүндээ одоо юу гэдгийг улам ард тэр гэдгийг хуулируулаад хоёр тийш нь хуваагаал талцуулаад хооронд маргалдуулаад ингэж байгаа юм болов. Ингэж шаардлагагүй асуудал 1.3 их найдад яг хуулийг бид баталж ойрын үед баталчих бах. Тэгээд тэртээ одоо ирэх хамт бол энэ орлого тасрахгүй байх бололцоо бүрдүүлэх боломж байгаа. За амнаатаас гадна бас нийгмийн даатгалын шимтгэлийг 2% нэмэх гэж байгаа асуудал бас л одоо хил ам дагуулад ерөнхийлөгч хориг тавихаар болж байна л да. Тэгэхээр ерөн зүгээр ард иргэдэд ачаа дарамт үзүүлэх байдлаар ингэж төсвийн орлогыг бүрдүүлэх юм уу эсвэл нийгмийн даатгалын сангийн алдагдлыг нөхөх гэдэг ч арай л утгагүй байна. Тэрний оронд зардлаа багасгах боломж байсаар л яагаад заавал ингэ татвар нэмэх гэдэг юм бэ гэсэн ийм шүүмжлэлээ нэг та юу гэж харж байна? Нийгмийн даатгалын шимтгэл бол нэгдүгürt нь татвар биш. Тэр хүн тийм үү төлөөд ирээдүйдээ би өвгөн болох үед тийм үү би тэтгэврт гарах үед би өвчин зовлон тохиолдох үед буцаагаад эндээс тийм үү өөрийнхөө эрсдлийг л даатгаж байгаа даатгал. Энийг ганцхан өнөөдөр яаж нэг бол Монголд ажил хийж байгаа тэр нийгмийн даатгалын санг бүрдүүлж байгаа орлого нь бага байна. Ирээдүйд одоо тэтгэврт гарах хүмүүсийн одоо тэтгэврийг өгөхгүй байх, өгч чадахгүй байх тийм эрсдэл Монгол үүсч болзошгүй байна. Тийм болохоор бас өнөөдөр одоо нийгмийн даатгалын шимтгэл төлж байгаа иргэдээсээ тэр төлж байгаа шимтгэлийг баг зэрэг нэмэгдүүлэх замаар одоо юу гэдгийг тэр сангал бүрдүүлээ гэж байгаа болохоос ч татвараараа тийм үү аваад тэрээр төсвийн зарлагыг санхүүжүүлэх юмжсэн биш. Би яг одоо төлсөн татврынхаа хэмжээгээр эргүүлээд тэр тэтгэврийг авч чадахгүй юм байл үсэд. Тэгэхээр бусад оронд хэрэгжиж байгаа тэр нэрийн даасны тогтолцоог Монголд хэрэгжүүлэхгүй бол одоогийн эв хамтын гэдэг ийм зарчим чинь бас арай л шудраг биш байна гэж шүүмжлэлтэй байлаа. Тэрийг бол бас олон жил ярьж байгаа. Одоо энэ нийгмийн даатгалын шимтгэл нэмэгдүүлэх асуудлыг энэ ардс намын дага Эрдэнэ нийгмийн амгалт хөдөлмөрийн сайд байх үед анх ярьжсэн шүү дээ. Үнэхээр одоо энэ эв хамтын одоо тийм үү үндсэн дээр одоо нийгмийн даатгалын сан бүрдүүлж байгаа асуудлыг одоо хувийн даатгалын сан орморон тэтгэврийн тийм гэх мэтийн байдлаар энийг одоо шийдмээр гэдэг юм бол нэлээд ярьж байсан. Бас л бид нар бас тухайн үед улс төрчөөл болиулж байсан. Сая одоо бас гарцаа авахгүй нэг шийдэх ёстой байна. Ямар ядаж нэг энэ санг биеийн даалгамаар байна тийм үү. Өөрөөгөө авч явдаг болгомоор байна гэдэг зүйл яриад одоо шийдэж чадахгүй байж байна. Одоо шийдэх гэсний орлого нь чин зэрэг сайдад одоо шийдэх гэсэн орлого нь одоо энэ байж байна. За дараад нь одоо бид нар тийм үү өнөөдөр төсвийн зардлыг санхүүжүүлээд байх тийм зүйл байхгүй. Энд чинь ерөөсөө л тэтгэврт гарсан иргэдийн тэтгэврт л зарцуулагдаж байгаа. Бусдаар одоо энэс засгийн газар төсвийн алдагдлаа нөхөд энэс зарцуулаад байгаа зүйл байхгүй. Гэхдээ өнөөдөр тэтгэвэр авч байгаа улс маань орж байгаа орлогоосоо тэтгэврт гаргаж байгаа мөнгө нь их байгаад байгаа учраас энэ сан маань үндсэндээ өөрөө алдагдaltaа цаашдаа дампуурч болзошгүй. Одоо бидний ирээдүйд авах нийгмийн даатгалын санд одоо бид хоёр тэтгэврт гарах үед мөнгө байхгүй байж болзошгүй байгаад байгаа учраас тэрийг бий болгохын тулд энэ засгийн газраас авч хэрэгжүүлж гарах хэмжээлт. Энийг одоо хэрхэн яаж оновчтой болгохын гэдэг дээр бас манай засгийн газар илүү сайн анхаарч ажиллах шаардлагатай байна. Тэгэхээр одоо бол төсвөөс нэг 6-700 тэрбум төгрөгийн татаас өгөөд л ингээд энэ санг ингээд авч явж байгаа шүү дээ. Тэгэхээр цаашдаа бас нэг өөр их төсвөөс одоо санхүүжүүлэх боломж байна. Заавал одоо иргэдийн шимтгэлийг нэмэх замаар биш тийм үү? Өөр аргаар хийж байна. Өөр байлгүй байх уу те. Өнөөдөр бас эдийн засгийн өсөлтгээд эдийн засгийн өсөлтийг ард иргэдэг түгээ хүртээх тийм үү? Энэ олон ажлын байр бий болох. Одоо тэр ярьж байгаа төрний ярьдаг тийм үү? Түүхий дээр гаргаад байгаа ш түүхийдээ бид хагас боловсруул, эцсийн бүтээгдэхүүн болгоё гэдэг болгоны цааш олон ажлын байр. Ажлын хүмүүс олон байгаад байна. Энэ олон хүмүүсийг ажилдаа болгох тусам тэр болгон чинь нийгмийн даатгалын шимтгэлээ төлнө. Тэрүүгээр чинь санч хариуцна. Энэ хүмүүсийн цалин тэтгэврийг тийм үү? Цалин нэмэгдүүд нэмээдээ. Ажил сайн хийж байгаа нөхшөө өндөр цалин өгье. Тэр хэмжээтэй санч хариуцна. Тийм болохоор бид эдийн засгийн өсөлтийг яаж те тогтвортой байлгах урт хугацаанд бий болох уу? Яаж энэ одоо нэмэн хүртэг Монгол улстай бүтээдэг болох уу? Ингэж уул нь ямыг жоохон томоор нь цогцоор нь жоохон урт хугацаанд нь хардаг болмоор байгаа. Манайхны өдөр харж чадахгүй байгаа юм бол энэ тэндээс нь хараад. Тэгэхээр ерөнхийлөгч хориг тавьчлаа шүү дээ. Тэгэхээр одоо төсвөө дахиад энэ шимтгэлийг нэмэхгүй буцаагаад засахын боломж гарах уу та юу гэж харж байна? За энэ одоо засгийн газрын сайд нарын мэдэх ажил байна. Гурван талт хэлцээрийн одоо тийм манай сангийн сайд, нийгмийн амгалт хөдөлмөрийн сайд нар одоо тэгээд анхаарч байгаа байлгүй дээ. Тэгэхээр бас ингээд 20 оны төсвийг хараад тахт ер нь сонгуул үнэрсэн төсөв гэдэг нь шууд харагдчихээн л да. Ингээд нэг тойргуудыг усалсан жалга домны нэг одоо энэ асуудлуудыг шийдэх гэсэн цемент рүү хөрөнгө оруулаад ах юм. Гэтэл яг хүн рүүгөө чиглэсэн хөрөнгө оруулалт том бага байна. Гойны шарын үндсэн хуулиар бид шийдэх гэж чадсангүй шүү дээ.
Үндсэн хуулиндаа тийм үү. Ерөөсөө тэгэл тал тийш нь зулгаадаг тийм үү. 76 даруйгаа тийм уралдаж чангаадаг одоо би ч гэсэн бас чангаадаг нэг тийм. Чангаал одоо Ховд аймаг одоо хамгийн их төсөв тавилчлаа одоо хамгийн дандаа ихэнд нь тавилдаг гэж бас шүүмжлүүлдэг аймагуудыг одоо уралдуулдаг юм шүү дээ. Манай гишүүч өөрсдөө гаргалаа одоо энэ аймаг илүү хамгийн их нөө тэр аймаг хамгийн их нөө гэж яг хөтэ тэгэл энэ жил бол Ховд хинтэй гэсэн аймагуудыг хамгийн өндөр байна гэж шүүмжилж урд нь ч гэсэн энэ Ховд дандаа л өндөр байна гэж шүүмжилдэг. Гэхдээ тэнд чинь хамгийн гол шийдэх асуудлууд байгаад байна. Та жишээлбэл ерөнхий сайд юм уу засгийн газрын дарга нар байгаа учраас одоо хинтээ аймаг бол мэдээж хамгийн өндөр одоо хөрөнгө оруулалтын зардалтай аймаг болж тодорч байгаа. За Наранхүү гишүүн хуралдаа судгүйгээр ганцхан тэрбум төгрөгийг одоо суулгуулсан байгаа. Тэгэхээр танай Ховд аймаг яаж тэгж өндөр одоо зардал суулгаж чадваад та тэгэхээр төрийн байгуулалтын банк орооны даргийнхаа лоббиг хийцэн үү? Уг шаардлага байна. Ховд аймагаас сонгогдсон одоо үе үеийн гишүүд те үнэхээр бас нутаг орныхаа хөгжил дэвшил хөрөнгө оруулалтанд байнга анхаарч ирсэн. Манай аймагт одоо өөр ашигтай хөрөнгө оруулалтууд байна. Бид нар хашаандаа сайхан амьдрал төсөл хэрэгжүүлж байна. За. Өнөөдөр гэр хороолд амьдарч байгаа тийм үү? Янданд нүүрс төлдөг тэг гадна жорлонтой айлуудад бид нэр цэвэр бохирсон шугам татчих гэж байгаа. Цэвэр бохирсон шугам 1 м урт нь 1 м 150 мянга орчим төгрөг татчих байгаа. Тийм учраас бид Эрдэнэ усан цахилгаан станцыг бариад ашиглалтанд оруулна. Ингэх юм бол Ховд хамгийн хямд тогтоо болно. Хямд тогоор бид нэр тэр гэр хороолд амьдарч байгаа айлууд маань халаалтаа шийдээд тийм бойлер тийм халаалтаа шийдээд ингээд цэвэр бохир устаа халуун хүртэ устаа хашаанда хавстаа гадна жорлонгоо гадна яндангоо амьдрах боломжийг бид шийдэх гээд улсын төсвийн хөрөнгө оруулалтан дээр өнгөрсөн жил 3 тэрбум орчим төгрөгөөс эрх шигээс тодорхой мөнгө тавьсан ингээд явж байгаа. Энэ одоо хамгийн үр ашигтай хөрөнгө оруулалт. Тойргийн реклам төр орхи. Тэгэхээр ямар ч сан цемэнтэнд биш хүндээ зориулсан хөрөнгө оруулалт боллоо гэж та тайлбарлах гээд байгаа юм байна. За та төрийн байгуулалтын банк орон дарга. Тэгэхээр энэ төрийн байгууллагуудын томилгоон дээр бол томилгооны асуудлууд танай байнгааргаар орж ирдэг. Гэхдээ энийг ашиглаад та бас өөрийнхөө хамаатан садан найз нөхдийг төрийн байгууллагуудад нэг боломжийн албан тушаал тавьчих бас лобби хийх бол ирэх байгаа юм байна тийм үү? Гэхдээ намайг харддаггүй. Би одоо 6 дүүтэй айлын том хүүхэд. 6 дүүтэй. Одоо 5 нь хувийн хвшид ажиллаж байна. Төрд ажилладаг юм байна. Төрд нэг л дүү ажиллаж байгаа. Нэг ажиллаж байгаа дүү маань намайг их хурлын гишүүн болохоос өмнө 2005 онд төрийн албаа агч болсон. За. Үндсэндээ одоо 15 6 жил төрд ажиллаж байна. Тэгэл өөрийнхөө одоо албан тушаал ахих одоо нэг шатлан дэвших гэх нэг зарчмаар ингэж явбал нийгмийн амгалт хөдөлмөрийн яамны газрын дарга хийж ин л т. Тэрийг тэгэл одоо надтай бол ургийн мод гэж ярьдгийг. Та дэвшигт нь нөлөөлж байгаа үзэл гэж. Үгүй харин тэгээд хилцээний дарга байсан газрын дарга бол явж байна. Анх хэлээ мэрэгчлэн байлаа, ахлах мэрэгчлэн боллоо. Хилцээний дарга хэлээ, газрын дарга хийгээл ингэ явж байгаа. Төрд одоо миний 6 дүү ганцхан ажиллаж байгаа. Тэгэнгүүт одоо ургийн мод гэж ярьж байгаа. Гэтэл бизнес ажиллаж байгаа 5 дүү байж байна өстэй. Тэгэл одоо бизнес хийлээ одоо ингээл бас л бүх асуудал ярьж. Нөгөө концесс нөгөө нэг хэлбэрт чинь та бас нөлөөлсөн юм шиг. Харин нөлөөлсөн гэдэг одоо ярьдаг. Тэр чинь хууль хяналтын байгууллагаар би өөрийгөө шалгуулсан. Манай зарим найз нөхдүүд одоо намын журмын нөхдүүд бас сайхан матж байгаа бас намайг шалгуулсан бас. Намын чинь нөхдүүд. Тийм мэдж байгаа би. За тэгээд үү. Тийм. Тэг манай компанид одоо Алта Трест гэж компаниг шалгуулсан. Тэгээд ямар нэгэн одоо юу гэдэг ашиг сонирхлын зөрчил, ямар нэгэн хууль зөрчсөн, хулгай хийсэн, гэмт хэрэгүүлсэн зүйл байхгүй байна гэдгийг л тогтооцсон. Тэгээд ягаад танаа намынхан нөгөө нэг одоо мөнх бат гишүүн та энэ төр чинь жишээлбэл одоо нөгөө концесс авсан нөлөө бүхий сайд нар гээд ингэж байгаа огцолсон шүү дээ тэгэхээр. Тэгээд тэр одоо жишээ нь Чойрын концессийн гэрээ бол тийм 2013 онд Алтан хуйгийн засгийн газрын үед тендерийн зарлагдаад тэр концессийн. Тэгээд сүүлд нь сайхан мөлийн засгийн газрын үед гэрээ байгуулах эрх нь олгогдоод ингээд байгуулсан гэрээ. Намайг одоо яахгүй. Алтан үед чинь намайг дэмжих үү? Ойлгомжтой л да. Юу танаа намынхан гаргаж ирсэн. Гэтэл тэрийг манай намынхаа одоо юу гэдэг вэ? Эрдэнэ хотын засгийн газрыг одоо унгахад бас тодорхой. Тийм үү хэрэглүүр одоо олон 800 тэрбумын концессийн хэдэн тендер ногдчиход байгаа юм бэ? Энэ нь бол юу штэ 100 гаруй концессийн гэрээгээр 3.7 их найд төгрөгийн концесс байдаг юм байна. 3.7 их найд. Концессийн гэрээ. Тэрнээс 800 тэрбум төгрөгийн концессийн гэрээг Эрдэнэ хотын засгийн газар хийсэн байт юм байна. Тэн дунд нь одоо 77 тэрбум төгрөгийн концессийн гэрээ нь одоо миний хамаарлахын компанитай холбоотой байдаг юм байна. Гэтэл одоо юу гэдгийг ингээд үзэх юм бол та лоббиж аваад авчихаг юм уу? Үгүй би чамд түрүү хэллээ шүү. 13 алтан үеийн засгийн газрын үед. 13 алтан үеийн засгийн газрын үед тийм үү энэ ажлыг хийсэн улсад хэрэгтэй ажил гэдэг. Хувьдаа хийсэн юм аахгүй улсын ажил. Тэгээ явж исэн би лоббид авах уу? Нийт дүн хэд байсан тэгвэл тэгээ таны үед яг 77 гэж байна. Харин тэгээ тийм. Тэгвэл үндсэндээ ингээд концесс бүгдээрээ муухай гэх юм бол тийм.
Энэ 3.7 их эдийн 100 гаруй концесс одоо Батүлийн үед хийсэн концессууд одоо Богдуулын арын зам байж, Цуслангийн зам байж тийм үү? Энд тэнхээ өчнөө олон сургууль цэцэрлэгүүд байж. Маш олон сургууль цэцэрлэг концесс хийсэн шүү дээ. Тэгээ муухай үед бүгдээр нь муухай шүү дээ. А гэтэл зөвхөн одоо энэ дундаас ялгаж авч байгаа Эрдэнэ хотын засгийн газар муухай харагдуулахад бол биднэрт нэг наацсан л байхгүй юу? Одоо энэ их хурлт чинь одоо 40 гаруй гишүүн нийтүүд холбогдсон асуудал яригдаад байна. Зарим нь бол өөрөө аваагүй ч гэсэн ах トゥ хамаатан сад найз нөхдөө ингээд туслаад аль бичиг хийгээд өгсөн гэлээсэн. Танд бас тийм бичиг хийгээд өгсөн асуудал байгаа юу? Байхгүй. Байхгүй юу? Байхгүй. Гэхдээ би Бацар сайдыг бас сайд багтнаас ховдод одоо хэрэг жижиг дунд үйлдвэрийн зээл болгох юм бол дэмжих ёстой салбарууд байгаа шүү гэж би хэлж байсан. За. Тухайлх юм бол одоо ховдотын агаарын бохирдлыг бууруулах асуудлыг би хамгийн анх энэ утааны эсрэг лобби бүлэг байгуулад энэ одоо утааны асуудал ээж эхлээс өмнө 14-5 оноос эхлэж хөдөлж байсан. Өө за ховдод бас тийм их утаад байсан уу? Ховдод Улаанбаатартай адилхан одоо Улаанбаатар илүү утаатай болчихлоо. Энэ одоо утааны асуудал ээж эхлээс өмнө 14-5 оноос эхлэж хөдөлж байсан. Өө за ховдод бас тийм их утаад байсан уу? Ховдод Улаанбаатартай адилхан одоо Улаанбаатар илүү утаатай болчихлоо. Өө за. Энэ хүрээндээ би яасан шахмал түвшний үйлдвэрийг дэмжье. Гэхдээ ховдод одоо энэ одоо байгуулсан шахмал түвшинтэй адилхан шахмал түвш хийчих юм болов гэж одоо шахмал түвшний үйлдвэрийг дэмжсэн. За. Тэрийг натаа холбоо ойлгохтой тэмцээд дээрээс шалгагдсан. Дуудаж байцаагцсан. За. Дараад нь одоо ховдод өнөөдөр 1 литрээс өвөлдө 3500 болчихдог. Сүүл саадуу тэг хотоос өнтэй болчихдог. А энийг шийдээгээд одоо тэр бас компанид энэ одоо сүүг хямдруулъя гэж бас зээл өглөөөр бас намайг шалгасан. Ашиг сонирхлоо ямар найз нөхдөд холбоо байхгүй. Зүгээр танихгүй компанид дэмжсэн юм уу? 2500 одоо сүү болцсон байж байна. Жишээ нь. Одоо би 2000 болгоно асуугаа гэл ингээд жишээ нь фермер ашиг дэмжсэн. Одоо ховд аграр парк одоо шин өндөр шин ховд өндөр 450 төгрөг. Улаанбаатар 270 хэд байна одоо? Өндөр хэд байгаа? Өндөгөө. Энэ 300 дунцчаар. За ховдод 450 байгаа. За. Одоо энийг дэмжиж бид тийм өндөгний асуудал шийдэхээр бид дахин ажил байгуулах гал хүмүүс дэмжиж явж байна биш. Дахин ажил. Малчид одоо дандаа осын холбоос усаа тэжээл авч бидэнтэй ховдод бол өвс байхгүй. За. Өвс муутай учраас бид тэжээлэх хэрэгэлдэг. А тэгвэл тэжээлийн үйлдвэрийг ховдод байгуулж байна. Бас жижиг үсэл авсан. За. Тэгэхээр ховдын ард түмэнд хэрэгтэй юм л одоо тийм үү. Хийгээсээ хийж байгаа хүмүүс хэмжээс бүгд дэмжнэг л явж байгаа биш. Асуудал болгоныг та өөрийнхөө тойрог руу аваач жишээ авч тайлбарлаад рекламадаа. Одоо ингээд улсын хурал дээр үндсэн хууль батлагдсны дараа бол одоо 30 гаруй хуулийг өөрчлөх юм шаардлага байгаа шүү дээ. Энэ гол хуулиуд нь бол танай төрийн байгуулалтын байнгаараа орж ирэх баг. Сонгуулийн хууль, улс төрийн намын хууль гэдэг те юу лээ засаг захиргааны нутаг дэвсгэрийн тухай хууль гэдэг энэ хуулиудын өөрчлөлт орж ирэх баг тийм үү. Ер нь хэр их хугацаанд батлах магадaltaй байна. Үндсэн хуулинд орсон нэг үг болгон хууль болдгоо. Үг болгон. А тийм болохоор үндсэн хуулийн одоо энэ те 19 зүйл 36 заалтай холбоотойгоор бид хараахан бүрэн гүйцэд гаргаж амжааг байна. Одоо гаргаад яг ямар хуулиуд батлах ёстой юм бэ гэдэг жагсаалтаа гаргаад түүнийг эхнээс нь батлаад явна. Тэгээ хамгийн эхнээс нь бид нар бол энэ ондоо багтаагаад батлах ёстой хууль бол сонгуулийн тухай хууль байна. За улс төрийн тухай хууль байна. За тэгээд одоо улсын хурлын тухай хууль, засгийн газрын тухай хууль, ерөнхий гишүүний тухай хууль гэдэг одоо тийм үү. Ингээд цаашаа явж байгаа шүү дээ. Засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжийн тухай хууль. Тэгээд орон нутгийн сонгуулийн тухай хууль гэдэг ерөөсөө тэгээд шүүхийн тухай хууль. Одоо зүгээр натлах хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хууль гэл. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд холбоотойгоор өшөө илүү олон одоо чухал хуулиудыг, органик хуулиудыг батлах цаг хугацаа шахагдсан тийм үү, тулгагдсан тийм шаардлага байгаа учраас өшөө их одоо ачаалттай ажиллах болж байгаа да. За ингээд бидний ярилцах цаг өгөр өндөрлөж байна. Ингээд бидний урилгыг хүлээж